Ja. 그래. 다 됐어. 야, 다 되리. 야, 너 이거리야. 저 소, 이 우르스 콩을 여대왜. 다 파면에 나빠 있는 게 걸미기야. 아니, 그래야 엔투와
Temingi and Sagu Shandane, Chita Nangshul, Tona Yavadinde, Tede Lediore. So in Samalolia, Thomas Samdishai. That's the name. They are the Lugicine, Latvialia, they are the Rusukunk, Sagutwane, Yongezo, Galiatos, Tar Buche, and Roson Chambuche, Chigiori. Just like any, they are Latvia to Sunas. Those in the Lokasheringa, they are those Chandisha. That's the day. 양자 찍을래서 나래시라 가보죠. 다쟁이 지나도야 저기 낭추 냐는 뭐죠 서로 축수시나 현재는 가는데 야 보도 빼줘 가려 도지 줘 봐. 말배 도지 줘 봐. 아니 던지 줘 봐. Одоо энэ хоёр номыг тайлбарлан альдах болно. За ингээд 2 өдрийн туршид одоо энэ дор зодод болон шүтэн барилгын магтаал номыг тайлбарлаж дуусаад нөгөөдөр Жанасик бурхны авшиг өртөнэ. За ингээд номын аль дүрийн ихэнд одоо бурхны шний талаар товч одоо тайлбарлая. Хорошо. За ингээд номын аль дүрийн ихэнд одоо латв хэлээр бэлгүүний зүрхэн судрыг уншнаа гэж. Yes, start. Svētītais reiz viktinājās ražabrīkā, laiku līju visotnē, līdz ar lielu mūku kopienu un lielu bodhisattva kopienu. Un tajā laikā svētītais bija ievisis meditatīvā abstrakcijā par parādību daudzveidības, saukt par dziļākā parādīšanos. Tajā laikā arī cēlais Avatešvāra bodhisattva dižā būtne apcerēja dziļo gudrības pilnveidošanas rakstu. Izprat arī viens agregāti ir tukši no pašnoteiktas eksistences. Tāds ar Budas spēku cienījamais šādi būtu. Uzrāja cēlo Avatešvāra bodhisattva.
За ингээ өнөөдөр өөр одоо номын уншихгүйгээр одоо номын айл дээр үргэлжлүүлье. Жиммаг намхэн овоны сосороор гişиж түсэнжэл ямлаж анцайлаа. Орёдэ бараасамгатэ батэсо таятаамгатэ бараагатэ бараасамгатэ таятаамгатэ бараагатэ бараасамгатэ батэсо. За шантитавагийн бодисодын явдалд орох юм одоо номонд зовлон хүсэхгүй байж одоо зовлонгийн шалтгаан руу зүтгэдэг жаргалыг одоо амар амгалан хүсдэг хэрнээ амар амгалангийн одоо уг шалтгаанаас зугтаж байгаа мэт одоо байдалтай байдгаа гэж одоо шантитавагийн бодисодын явдалд орох номод одоо тайлбарлсан байдаг. Тийм учраас бид нар бүгдээрээ одоо зовлон хүсдэггүй жаргалыг хүсдгээр адилах юм. За ялангуяа өнөөдөр Замба ТV-ийн одоо энэ дэлхий дээр одоо амьдарч байгаа 7 тэрбум хүмүүс бүгдээрээ одоо зовлон хүсдэггүй бүгд одоо жаргалыг хүсдэгээр адилхан. За гэвч одоо зовлон одоо хүсдэггүй хэрнээ зовлонгийн хойноос одоо гүгээд байдаг. За ингээд бид одоо төрсөн цагаасаа ихээс төрсөн тэр цагаасаа эхлээд л бид нар бүгдээрээ одоо зовлон хүсэхгүй одоо жаргалыг хүсдэг одоо ийм одоо зүйл бол байнга байдаг юм аа. Тэгээд одоо зовлон хаанаас бий болж гэнэ үү? Тэр зовлонгийн уг шалтгаан юу вэ нү гэдгийг одоо сайн одоо бодож үзэх юм бол түүнийг арилгахыг гэж одоо бодох ёстой. За тэгээ ер нь бол одоо энэ зовлонгийн одоо энэ юуг харахад бол зовлонгийн одоо хамгийн хүчтэй одоо зовлон юу юм гэхээр бидний дотоод сэтгэлийн зовлон юм аа гэж. За хүчтэй уурлах үед одоо сэтгэлд одоо зовлон одоо маш их хямарч сэтгэл одоо зовж яадаг. За мөн одоо айдас төрөх үед ч гэсэндээ одоо бидний сэтгэл их одоо их зовж яадаг юм аа гэж. За тийм учраас одоо зовлон дотроос одоо хамгийн одоо хүчтэй зовлон бол одоо бидний дотоод сэтгэлийн зовлон юм аа гэж. Тэгэхээр энэ дотоод сэтгэлийн одоо зовлон одоо бид бүхэн одоо сайн одоо ойлгож авах хэрэгтэй байгаамаа. Жишээлбэл одоо зарим хүмүүсийн хувьд одоо ууртай байх омог вардан байх нь одоо бараг зарим хүмүүсийн хувьд одоо зөв ч юм шиг ийм байдалтай хандах одоо тохиолдол байдаг. Энэ бол буруу юм. За жаргалыг хүсдэг хэрнээ жаргалын одоо уг шалтгааныг дайсан шигээ үзэж түүнийг одоо үгүй хийдгээ гэж одоо шатитавагийн номонд одоо айлцсан байдаг. За тэгээ ер нь бол одоо сэтгэлийн амар амгалангийн одоо хамгийн одоо гол уг шалтгаан нь бол одоо сайхан сэтгэл юм аа. За сэтгэл санаа хямардаг сэтгэлийн амгалан тайван байдлыг алдагдуулдаг нь бол одоо нисвоност муу сэтгэлүүд юм. За тэгээд энэ одоо нисвоност муу сэтгэл бидний дотоод сэтгэлийн амар амгаланг үгүй хийж байгаа. Түүний ерөндөг нь одоо энэ муу сэтгэлийг арилгах ерөндөг нь юу юм бэ гэвэл сайхан сэтгэл юм. За тэгээд одоо амар амгаланг хүсдэг хэрнээ одоо амар амгалан хаанаас бий болж байгаа тэрхүү одоо уг шалтгааныг төдийлөн тоодоггүй. За өнөө цагт бол одоо материаллык зүйлд одоо маш их материаллык амьдралд илүү их анхаарал хандуулж байна. За тэгээд өнөөгийн одоо боловсролын одоо системийн ч гэсэн ялгаагүй одоо материалын хөгжилд төвлөрсөн материалын хөгжилд одоо чиглэсэн одоо ийм одоо боловсролын систем явагдаж байна. За тэгээд үүнийгээ дагаад одоо янз янзын одоо сөрөг үр дагаврууд бий болж байна. Жишээлбэл одоо энэ материалын хөгжилд одоо голлон анхаарж байгаа учраас энэ дээр ямар нэгэн одоо өөрчлөлтөө бий болох гэх мэтчлэн одоо сөрөг үр дагаврууд гараад байна гэж. За тэгээд яг үнэндээ бол одоо дотоод сэтгэлийн амар амгалан биднэрт үнэхээр одоо баттай сайхан амар амгалан өгж байхад үнийг одоо төдийлөн тоохгүй түүний оронд одоо материалын одоо зүйлд илүү их анхаарал байгаа нь бол бид дутагдал юм аа.
За өнөөдөр одоо дэлхийд дээр амьдарч байгаа 7 тэрбум хүмүүс бүгдээрээ одоо боддогоор адилхан юм. За тэгээ энэ 7 тэрбум хүмүүс бид нар нөлөөлөх боломжтой. Жишээлбэл одоо манай бурхны шинд бол их болсон 6 цагийн хамаг амтан гэж ярьдаг. За тэгээ энэ нь бол одоо бусад одоо амьтад зарим нэгэн одоо бусад амьтантай бол бид нар одоо харьцахын аргагүй юм аа. Бид нар тэдний төлөө залбирахаас өөр арга байхгүй. 7 тэрбум хүмүүстэй бид нэр харьцах тэдгээр хүмүүст нөлөөлөх бүрэн боломжтой. Зөвхөн одоо энэ Замб ТV-ийн одоо амьтан дотроос одоо жишээлбэл адгуус амьтан өт хорхоо гэх мэт эдгээр одоо амьтдын төлөө бид нэр одоо залбирахаас өөр төдийлөн бас нэмэр болж чадахгүй. Харин одоо энэ дэлхийд дээр амьдарч байгаа 7 тэрбум хүмүүс бол бид нар бүгд хоорондоо адилхан юм боддогоороо юу хүсэж байгаагаараа юу хүсдэггүйгээрээ бүгд одоо адилхан юм аа. Ер нь бол одоо дэлхийн энэ хүмүүс өөр хэлээр ярьдаг боловч сэтгэлийн одоо амар амгалан одоо хүлээж сэтгэлийн амар амгалан одоо бий болох одоо чадвартай юм аа. За тэгээ эдгээр хүмүүс хэрхэн яаж нөлөөлөх ёстой вэ гэхээр одоо сэтгэлийн амар амгалан бий болох арга замыг одоо бид нэр одоо нэгэнд одоо ойлгуулах хэрэгтэй байгаамаа. За тэгээ энийг бол одоо ямар нэгэн шашинтай холбох шаардлагагүй юм. Одоо энийг эрүүл мэнд талаас нь одоо бас тайлбарлаж болох юм аа. Жишээлбэл одоо бие махбодын одоо эрүүл мэндийг бид нэр сахидаг үүнтэйгээ адилхан одоо сэтгэлийн эрүүл мэндийг бас бид нэр анхаарах хэрэгтэй. За тэгээд ер нь бол одоо энэ одоо яриа нь бол одоо урд хойд настай холбоотой зүйл биш юм аа. Урд хойд насны асуудал биш юм. Одоо яг энэ одоо амьдралд хэрхэн яаж амьдрах арга ухааныг одоо бид нэр одоо нэгэндээ ийм ойлголтыг өгөх хэрэгтэй. Аль чадхаараа тайлбарлах хэрэгтэй. Биднэрт ийм боломж бол байгаа юм. За ялангуяа одоо өнөөгийн одоо шинжлэх ухааны эрдэмтэд одоо сэтгэл хөдлөл нь бидний бие махбодын одоо эрүүл мэндэд нөлөөлдөг тухай одоо их тодорхой ярьж байна. Жишээлбэл одоо их одоо муу сэтгэлтэй уур хилэн гих мэт одоо энэ муу сэтгэл хэдий ч нэг их вэ тэр хэмжээгээр бидний одоо биеийн дархлааны системд орооддаг. Харин эсрэгээр одоо сайхан сэтгэлтэй нэгүүлсэнгүү сайхан сэтгэлтэй байх юм бол биеийн одоо эрүүл мэнд сайжирч идэг гэж одоо хэлж байна. За тэгээд үүнээс гадна одоо хүний одоо үндсэн чанар нь одоо нэгүүлсэнгүй эерэг чанартай гэж одоо тодорхойлсон байна. Бид бүгдээрээ одоо нийгмийн амьтад юм. За тэгээд бид нар бүгдээрээ нийгмийн амьтад учраас одоо бүгдээрээ хамтарч нэгдэж одоо амьдрах хэрэгтэй. За тэгээд ингээд хэрхэн яаж нэгдэж хэрхэн нэг дор одоо цуглах вэ гэвэл бид энэр нэгүүлсэнгүй сайхан сэтгэлтэй байж бид нар хоорондоо нэгдэж чаднаа. За тэгээд одоо хүн төрлөختний одоо үндсэн чанар нь бол одоо их энэрнгүү нэгүүлсэнгүй чанартай гэж одоо тодорхойлсон байна. За бид бүгдээрээ мэднэ одоо бид багаасаа эхийн одоо эхээс төрсөн даруйда одоо бид нэр эхийн одоо инэрл хайр асрал инэрлийг одоо эхийн асрал инэрлийг бол бид нар хүртэж одоо хүртсэний үр дүнд бид нар өсөж өндөж болсон. За тэгээд ингээд багаас нь төрсэн цагаас нь эхлүүлээд ингээд ээж нь одоо дэрэгдээ байлгаж асарч инэрч хайрлсан ийм хүүхэд том болоод одоо бусдыг хайрлах одоо ийм чадвартай болдгоо гэж багаасаа ихээс холдсон хүүхэд том болоод одоо бусдыг хайрлах одоо чадвар нөгөөдгөөс арай бага байдаг. Тэр хүүхдэд айдас сэтгэл одоо айдас гэх мэт одоо ийм сэтгэл хямрах зүйлүүд нэлээх байдгаа гэж. За тийм учраас бид нар нийгмийн одоо амьтад нэг хамтарч амьдарч байгаа энэ хүмүүс бүгдд нь бол одоо нэгүүлсэнгүй сайхан сэтгэл чухал юм. Дэлхий дээр одоо маш олон шашин байдаг. Тэгэхээр олон шашнууд дотроос бол одоо ертөнцийн эзнийг хүлээн зөвшөөрдөг, ертөнцийг бүхнийг бүтээгч эзэн тэнгэрийг хүлээн зөвшөөрдөг гэж хоёр ангилна. За тэгээд
ертөнцийн эзэн бүтээгч эзэн тэнгэрийг хүлээн зөвшөөрдөггүй одоо шашны урсгалууд дотор би гихчиг одоо байгаа би цогцоос тусдаа би хэмээгч байна гэж үздэг эсвэл байхгүй гэж үздэг одоо юм шашнууд бол ялгаа байна. Хэдийгээр ийм боловч асрал энэрлэлийн одоо нэгүүлсэнгүй сэтгэлийн тухай номлох нь бол бүгдээр адилхан юм аа. Жишээлбэл одоо ертөнцийн эзнийг шүтдэг одоо шашны хүмүүс бүгдээр хэрхэн яаж одоо нэгүүлсэнгүй сэтгэлийг хөгжүүлдэггүй гэхэлэр тэрхүү бүтээгч эзэн тэнгэр маань бол одоо их нэгүүлсэнгүй чанартай юм аа гэж үздэг. Тэгээд одоо түүндээ итгэл үнэмшилтэй байж өөрийн одоо дотоод нэгүүлсэнгүй сэтгэлээ хөгжүүлдэг. За тэгээ ер нь бол одоо альж талаасаа бодсон одоо хүний амар амгалан бол их нэгүс асрал энэрл юм сайхан сэтгэлтэй холбоотой байдаг учраас одоо бүх шашнууд энэ асрал энэрлийн одоо сургаалыг бол одоо чухалчилж номлодог юм аа. За тэгээд асрал энерлийн одоо сэтгэл сайхан сэтгэл байхын хэрээр одоо бид нар амар тайван байж чадна. Яг эсрэгээрээ одоо уур хилэн гэх мэт одоо энэ муу сэтгэлтэй байх юм бол бидний сэтгэл санаа хямарж бидний амар тайван одоо алдагдана. Дэлхийн инх тайван гэж одоо маш олон хүмүүс ярьж байна. Тэгээд дэлхийн инх тайван бий болгохын тулд юуны төрөнд одоо бид нар өөрсдийн дотоод сэтгэлээ амар тайван байлгах ёстой юм аа. За тэгээд хэрхэн яаж амар тайван байлгах ёстой вэ гэхээр одоо уур хилэн гэх мэт бидний дотоод сэтгэлийг бидний амар амгалан одоо үгүй алдагдуулж байгаа энэ муу сэтгэлүүдийг одоо арилгах хэрэгтэй. Түүний хор уршгийг эхлээд мэдэх хэрэгтэй. За тэгээд би хаанч очсон одоо шүтлэгтэй хүмүүс шашин шүтлэггүй хүмүүс гэдэг зөндөө олон одоо маш олон хүмүүстэй би уулзж байгаа. Хүмүүс одоо ер нь бол одоо манай энэ одоо дэлхий дээр бол одоо шашин шүтлэгтэй шүтлэггүй маш олон хүмүүс байна. Тэгээд тэдгээр бүгдэд нь бол одоо би ёс суртахуун сайхан сэтгэлтэй байх одоо тухай бол байнга хэлдэгэ. За тэгээд ер нь бол одоо бид бүхэн сайхан сэтгэлтэй байх, үний зэрэгцээгээр одоо сэтгэл хангалуун байх, төсвөр төвчээртэй байх, бусдыг уужилдаг гэх мэтчлэн одоо энэ олон одоо сайхан сэтгэлүүдийг бий болгохыг одоо уриалдаг юм. За муслимын шашинтан хиндугийн одоо хиндугийн ламнар гэдэг зөндөө олон хиндугийн одоо сүсгтнүүд гэ зөндөө олон хүмүүст уулзж одоо ирсэн. Тэгээд эдгээр хүмүүс дотроос одоо чинхүү сүсгтээ өөрийн одоо шашинда чинхүү сүсгтээ үүнийгээ дагаад одоо явдал мөрн одоо зөв явдал мөрөөр амьдардаг ёс суртахуунтай одоо байдаг маш олон хүмүүс байдаг юм. Эдгээр хүмүүс би үнэхээр хүндэтгэлтэй ханддаг. Тэм учраас бид бүхэн бүгдээрээ одоо шашин бүхэнд одоо бүх шашинд хүндэтгэлтэй хандах нь бол чухал юм. За ингээд өвөг дээдсээс бурхны шинийг шүтэж ирсэн одоо халимаг бүрээд туваа гээд одоо эдгээр одоо хүмүүсийн олуулаа цугласан байна. Та бүхэн бүгдээрээ одоо бурхны шинийг одоо олон жилийн одоо өмнөөс бурхны шин шүтэж ирсэн одоо бурхны шин дотроос одоо төвдтэй адилхан наландагийн одоо уламжлалыг шүтэж ирсэн. За тийм учраас бид бүгдээрээ одоо бурхны шинийг үүн дотроос наландагийн уламжлалыг шүтдгээр бол адилхан юм. Тийм учраас би аль одоо чадхаараа одоо бурхны шашин үүн дотроос наландагийн уламжлалыг одоо илүү их одоо ойлгуулах, дэлгэрүүлэх тал дээр би одоо энийг одоо илүү их ойлгуулж тайлбарлах үүрэгтэй гэж боддог юм аа. За тэгээд шашин бүхэн бүгдээр нэгүүлсэнгүй сэтгэлийг одоо номлодог боловч гүн ухааны төвшөнд бол хоорондоо одоо адилгүй юм аа гэж. За түрүүний хэлсэнчлэн ертөнцийн эзнийг хүлээн зөвшөөрдөг эсвэл одоо зөвшөөрдөггүй одоо ийм одоо шашин байна. За муслим, хиндугийн одоо зарим нэгэн урсгалууд за эртний одоо энтгийн данжимба гэдэг одоо шашны урсгал байдаг. За эдний урсгал мөн одоо жирвува гэж одоо эртний энтгийн одоо урсгал мөн бурхны шашин энэ гуруулаа бол одоо ертөнцийн одоо
амийн одоо бидний одоо амьтны хамгийн эхлэлийг одоо тавьж чаддаг бай гэж. За тийм учраас одоо ертөнцийн эзнийг одоо хүлээн зөвшөөрдөг. За бурхны шишинд бол одоо өөрөө өөрийнхөө аврагч юм гэж айлцсан байдгаа гэж. За ертөнцийн эзнийг одоо хүлээн зөвшөөрөх юм бол түүндээс үсэг бишрэлтэй байж одоо аврал одоо дуулж явах ёстой. Харин ертөнцийн эзнийг одоо хүлээн зөвшөөрдөг одоо энэ одоо шашинд бол өөрөө өөрийнхөө аврагч юм а гэж одоо үздэг юм а. За энэ гурав дотроос за Данжимба болон одоо тэр Жирвө баг их одоо энэ хоёр одоо энтгийн эртний шашнууд урд хойд насыг одоо хүлээн байгаа гэж үздэг. За энэ хоёр одоо шашин бол би гэдгийг одоо боддог гэж. За эдгээр одоо Данжимба болон Жирвө нар юу гэж үздэг вэ гэхээр тэргүүшгүй цагаас одоо би одоо үргэлжилж ирсэн тэргүүшгүй цагаас явж ирсэн одоо би химээгч нэгэн одоо зуйл бидний бие цогцсоос одоо тусдаа нэг би химээгч байна гэж үздэг юм. За орчин үеийн шинжлэх ухааны одоо квант физикийн онолоор гадаад юмс үзэгдэл бүгдийг одоо судлаад ингээ наривчлаад тус бүрчлэн одоо салгаад зудлаад ингээд үзэхээр тэндээс нэг зүйл одоо яг энэ байна гэдэг нэг тодорхой зүйл тухайн зүйлийг одоо тодорхойлж байгаа нэг зүйл ерөөсөө гарч ирэхгүй болсон байхгүй байна гэж. Тийм учраас одоо мөнхийн одоо зүйл гэж байхгүй байна гэж. За тэгээд одоо бурхны шишинд одоо гадаад юмс үзэгдлийг одоо байгаа гэж үздэг одоо юмс үзэгдлийг байхгүй гэж үздэг одоо буддийн гүн ухааны зарим төвшин байдаг. Эдгээр төвшинд бол одоо яг квант физикийн одоо үзэл онолтой адилхан одоо ийм үзэл онолын одоо нотлохоо байдаг юм а гэж. Гадаад юмс үзэгдэл байхгүй гэж юм. За тэгээд одоо жишээлбэл цэнхэр өнгийг харж байгаа тэр оюун ухааны харж байгаа тэр нүдний мэдл гэж байгаа тэр нүдний мэдлийн нөлөөгөөр одоо цэнхэр өнгийг харж байгаа болохоос биш цэнхэр өнг тэр тухайн одоо цэнхэр өнг нь өөрийн одоо талаасаа одоо бий болоод гараад ирсэн зүйл биш юм а гэж үздэг юм а. За тэгээ энийг бол одоо орчин үеийн шинжлэх ухааны квант физикийн онолоор бол одоо яг тайлбарлаж байна. За ингээд орчин үеийн шинжлэх ухаан бол одоо гадаад юмс үзэгдлийн материалын зүйл дээр ээлжүүлэх төвлөрж одоо ажиллаж байна. Харин эртний энтхийн одоо энэ шашны олон үзэл онолууд гүн ухааны одоо гүн ухааныг номлодог олон шашнууд бол одоо дотоод сэтгэлийг илүү их одоо нарийн судалсан байна. За бурхан багшаас өмнө одоо Жирвө гэж одоо энэ шашны үзэл гарсан. Тэрнээс өмнө одоо Данжимба гэх одоо ийм шашны үзэл гарсан юм а гэж. За тэгээд эдгээр одоо шашнууд одоо амьрлан одоо гадаад материалын зүйл биш дотоод сэтгэлийг одоо илүү их нарийн одоо судалж ирсэн. Тэгээд тийм учраас бурхан багшаас өмнө одоо амьрлан сэтгэл судал одоо сэтгэлийн одоо амар амгалан олж явах нарийн техникүүд одоо аль хэзээ бий болсон байсан гэж. За ингээд за тэгээд гадаад материал гадаад эд зүйлд одоо шунах түүнийг хүсэх одоо ийм одоо сөрөг сэтгэлүүдийг одоо арилгаж өөрийн одоо дотоод сэтгэлдээ төвлөрүүлдэг сэтгэлээ одоо дотгошин төвлөрүүлдэг ийм одоо амьрлан оршихуй гэх мэт одоо ийм олон одоо үзэл онолууд бол дэлгэрсэн байсан. За ингээд бурхан багшаас өмнө ийм олон одоо үзэл онолууд дэлгэрсэн байсан учраас бурхан багшийн үед бурхан багш одоо өөрийн сургаал номлолыгоо номлохдоо бол одоо бүр илүү их одоо дэлгэрэнгүй илүү нарийн одоо тодорхой тайлбарлсан байна.
За ингээд бурхан багш одоо ямар сургаалыг онцлж айлцсан бай гэхээр хүсэл шунал уур хилэн гэх мэтийн сөрөг сэтгэл хэрхэн яаж бий болж өгөхлөөр гадаад юмс одоо тухайн одоо тэр зүйлийг үнэхээр үнэхээр бүтсэн байна гэж үзээд тэгээд түүндээ одоо ингэж одоо нэг бол уурлах нэг бол одоо хүсэж шунах гэх мэтчлэн одоо ингэж ийм хандлагаар хандаж ингээд бидний сэтгэл одоо хямарж одоо зовж байгааг одоо номлосон юм. За тэгээд ер нь бол одоо бурхан багш маш нарийн одоо судалгаа хийж маш одоо удаан хугацаанд судалж ингэж явсаар одоо эцэстээ бол одоо бурханы утгийг олж төгсгийгээд одоо маш нарийн одоо тэр зүйлүүдийг бол одоо олж авсан байна гэж. За одоо гэгэрэлт хүрснийхаа дараагаар одоо маш одоо хоосон чанарын одоо их гайхамшигтай одоо сургаал номлолыг ойлголтыг олж авлаа. За тэгээ энийг үнд ингээд тайлбарлахад хүмүүс одоохондоо ойлгохгүй учраас одоо би хэсэг зур аглагт одоо чимээгүй сууя гэж ингэж одоо айлцсан байдаг. Тэгээ ингээд хэсэг зур гэгэрэлт хүрсний дараа хэсэг зур одоо аглагт суусан юм а гэж. Ингээд 40 гаруй хоногийн хугацаанд бол одоо ямар нэгэн сургаал номлол айлдаагүй. За тэгээд түүний дараагаар бол одоо бурхан багшийн одоо анхны 5 одоо шавь ном номлосон. За тэгээд эдгээр 5 шавь нь бол одоо бурхан багштай урд өмнө одоо шатарлаж байсан ийм хүмүүс юм. Тэгээд эдгээр хүмүүсийг хараад эдгээр хүмүүс одоо номлох юм бол илүү одоо бусдаасаа илүү ойлгох одоо боломжтой юм байна гэж үзээд тэгээд эдгээрт одоо ном айлдж эхэлсэн юм а. За тэгээд энэ ном айлдсан газар нь бол Сарнат юм. Сарнатад Энтикийн одоо Сарнат хотод одоо анхны сургаал айлцсан. За тэгээ энэ айлцсан сургаал нь бол хотгтын 4 үнний сургаал байсан гэж. За ингээд хотгтын 4 үннийг бол одоо 16 онцлогтой нь холбож одоо тайлбарлсан. За тэгээд энийг хэрхэн яаж одоо бясалгаж хэрхэн яаж одоо практик болох вэ гэдгийг одоо 37 одоо эрдэмтэй холбож тайлбарлсан гэж. За тэгээд шавнараа одоо бурхан багш одоо шавнараа судлаж эдгээрт ямар ном номлох уу, алийг номлох уу гэж ингэж одоо олон талаас нь судалж ингээд одоо шавнар тааруулсан маш олон янзын одоо ном сургаал айлдсан. За тэгээд хожимоо бол одоо Винан одоо сургаалыг өргөн дэлгэр айлдсан юм а гэж. За тэгээд энэ үед одоо Винан сургаалыг бол одоо Вена сургаал бол одоо бурхан багшийн одоо номын 3 хүрдний анхдугаар номын хүрдэд одоо багтдаг. За энэ одоо Вена сургаалыг бол бурхан багш Пали хэл дээр айлдсан байна. Энэхүү сургаал нь одоо Тайланд, Бирм гэх мэт одоо бурханы шашны одоо бүх бурханы шашин дэлгэрсэн улс орнуудад бүгдд нь одоо дэлгэрсэн юм а. Харин санскрит уламжлалт одоо санскрит хэл дээр айлдсан одоо ном сургаалуудад мөн адилхан Вена сургаалууд бол байдаг. Ер нь энэ одоо Вена санскрит хэл дээр айлдсан Вена сургаал, Пали хэл дээр айлдсан Вена сургаал хоёулаа хоорондоо адилхан юм а гэж. За тэгээд үндсэн 4 одоо аймаг, за тэгээд түүнээсээ салбарсан одоо 18 аймаг гэх мэтчлэн одоо Вена сургаалууд дотор бол одоо янз янзаар одоо салгаж одоо тайлбарлсан байдаг. За төвдөд одоо Шантаракшидагийн анх одоо заларч тэр цагаас хойш одоо төвдөд Винан одоо сургаал одоо дэлгэрсэн юм а гэж одоо за тэгээд энэ нь бол одоо Шантаракшидагийн дамжиж одоо Наландагийн одоо Винан одоо уламжлал дэлгэрсэн юм. За ер нь бол одоо нөгөө унал гарах одоо ялгаан дээр их багын жоохон ялгаа байх болохоос биш үндсэн одоо сургаал номлол бол хоорондоо адилхан юм а гэж. За ингээд анхдугаар номын хүрдэнд бол одоо эдгээр одоо ном сургаалуудыг бол номлосон юм а. За тэгээд дөрөвнэсэнчлэн одоо Пали хэл дээр одоо байгаа Вена сургаалууд, санскрит хэл дээр байгаа Вена сургаалууд хоорондоо адилхан байна гэж. За нэг удаа Таиландын Бангкокт нэг бурханы шний одоо нэг их сургууль байдаг. Тэр сургуулийн одоо эрдэмтдтэй би нэг удаа уулзсан гэж. За тэгээ уулзах үедээ хотгтын 4 үнний одоо хотгтын 4 үнний 16 онцлог гэх мэт эдгээр одоо зүйлүүдийг ярилцсан юм.
За тэгээд би тэр үед асууж байсан юм аа гэж. Хотготын дөрвөн үннийг одоо номлохдоо одоо учир шалтгааны одоо арга ухаанаар голлож одоо хотготын дөрвөн үнийн тухай ярьдгүү, эсвэл одоо бурхан багшийн айлцсан сургаалыг дагдгүү, сургаалыг одоо иш татаж ингэж номлодгүү гэж асуух үед эдгээр бол бурхан багшийн одоо айлцсан сургаалаас иш татаж одоо энийг тайлбарладаг юм аа гэж хэлж ирсэн. Харин одоо Наландагийн одоо уламжил бол одоо учир шалтгааныг одоо голлдог юм аа гэж бурхан багшийн одоо иш сургаалыг бол төдийлөн маш бага татдаг. Харин одоо учир шалтгааныг олон талаас нь одоо нотлохын ухаанаар одоо энэ бурхан утгын дөрвөн үнийг одоо тайлбарладаг юм аа. За бурхан багшийн үед бол одоо санскрит хэл нь бол одоо эрдэмтэн судлаач нарын дунд илүү их дэлгэрсэн ийм хэл байсан байна. За тэгээд ер нь бол одоо тухайн үед бурхан багшийн одоо айлдвар сургаалыг одоо гол судалдаг газар нь бол одоо эрдэм соёлын одоо төв байсан байна гэж. За тэгээд ингээд энэхүү одоо эрдэм одоо судлалын одоо төвд энэ төв болсон ийм газарт бол одоо санскрит хэл дээрх уламжлалыг одоо илүү их судалдаг байж, тэгээ алгуур одоо явсаар байгаад хожимоо одоо бол одоо энэ Наландаг хийд байгуулагдаж одоо санскрит хэл дээрх одоо их сурвалжийг нарийн судалдаг ийм одоо төв одоо бий болсон юм аа гэж. За ер нь одоо бэлэг бармадын одоо сургаал дэлгэрэнгүй, хураангүй маш олон одоо ном сургаал байдаг аа. За тэгээд одоо өнөөдөр өнөөдөр бидний одоо тайлбарлан номлох гэж байгаа энэ дор зодуу ном бол одоо бэлэг бармадын сургаалын одоо хураангүй хэсэг юм аа. За ер нь бэлэг бармадын сургаалын хамгийн дэлгэрэнгүй нь бол одоо хятад хэл дээр байдаг гэж үздэг юм байна. За бэлэг бармадын сургаалын одоо үндсэн их сурвалж нь бол одоо Наландагийн одоо уламжлалын үндсэн их сурвалж нь бол одоо бурхан багшийн айлсан бэлэг бармадын сургаал дээр тулж байгаа юм. За ер нь бол бурхан багшийн айлцсан сургаалыг анх дугаар номын хүрд, 2 дугаар номын хүрд, 3 дугаар номын хүрд гэж 3 ангилдаг. За зарим одоо шавнарт энэ 2 дугаар номын хүрд болох одоо бэлэг бармадын сургаалыг шууд хүлээж авах жоохон хүнд байсан байна. Юмс үзэгдэл бүхэн бүгдээрээ хоосон чанартай гэж одоо айлдах үед зарим нэгэн шавнарын одоо оюун ухаанд энийг одоо хүлээж авах одоо боломжгүй байсан байна. За тэгээд тийм одоо шавнарт бол одоо энэ бурхны одоо айлцсан энэ сургаалыг бол шууд өвчлөн хүлээж авахгүйгээр одоо өөр утгатайгаар одоо хүлээж авч ойлгож байсан байна. За төвдөд дэлгэрсэн одоо гаржуудын одоо номлолоод их мутарлаг мөн одоо Нямавын одоо их төгсөл гэх мэт одоо эдгээр одоо ном сургаалууд бол одоо бурхан багшийн айлцсан дотоод сэтгэлийн одоо мөн чанарыг айлцсан сургаалтаа шууд тулж байгаа юм аа гэж. За тэгээд энэ нь бол одоо бурхан багшийн айлцсан дээр одоо дотоод сэтгэлийн мөн чанарыг айлцсан ном сургаал нь бол одоо нуус тарны ном сургаалын одоо үндсэн одоо суурь нь болдог юм аа. За тэгээд бурхан багш одоо 2 дугаар номын хүрдэг айлдах үед гадаад одоо юмс үзэгдлийн эцсийн мөн чанарыг тайлбарласан бол 3 дугаар номын хүрдэг айлдах үед дотоод сэтгэлийн мөн чанарыг айлдсан байна. За тэгээд энэ яагаад ингэж айлдсан бэ гэхээр одоо дотоод сэтгэлийн одоо мөн чанарыг танихгүйгээр одоо гэгэрэлд хүрэх боломжгүй юм аа гэж. За тэгээд энэ сэтгэлийн мөн чанарыг таниагүйгээсээ болж одоо энэ
одоо сэтгэл хямардаг ийм одоо үр дагавар сөрөг үр дагавар ирж байгаа учраас энийг чухалчилж альцсан юм гэж энийг ойлгуулахын тулд эхлээд гадаад юмс үзэгдлийн одоо мөн чанарыг тайлбарлаж тэгээд дараад нь одоо дотоод сэтгэлийн мөн чанарыг тайлбарласан юм аа. За тэгээд үүн дээр одоо дотоод сэтгэлийн одоо мөн чанарыг альцсан энэ 3 дугаар хүртний сургаал дээр үндэслээд одоо хоосон чиний сургаалыг альцсан юм. Тийм учраас энэ бурхан багшийн альцсан ном сургаалууд бол бүгд хоорондоо одоо уялдаа холбоотой эренб дараалтаа байдаг юм аа. За төвдөд дэлгэрсэн одоо бурхны шашин бол финан одоо сургаалыг сөөр болгоод одоо үүн дээр одоо бэлэг баримтын одоо үзэл онолыг одоо дагаж үзэл онолыг баримталж ингээд одоо их нэгүүлсэнгүй сэтгэл сайхан сэтгэлийг одоо анхааран авлага болгож ингэж одоо дэлгэрсэн. Тэгээ тийм учраас төвдийн одоо бурхны шин бол төвдөд дэлгэрсэн одоо энэ бурхны шин бол их баг хөлгөн түүн дээр нуус тарны ном сургаал бүгд багтсан одоо ийм уламжлал юм аа. За 7 дугаар зууны үед за төвдөд хүн үүсээд 35 мянган жил өнгөрсөн гэж үзэж байна. За ингээд одоо археологийн одоо эрдэмтэд чулуун зэвсгийн үеийн одоо хүмүүсийн хэрэгжилж ирсэн эд зүйлийг одоо олж судалгаа хийсэн байна. Тийм учраас одоо төвдөд одоо их эрт одоо хүн одоо бий болсон гэж үздэг байна. За ингээд төвдөд одоо төвдийн өндөрлөгт хүмүүс бий болоод түүнээс одоо салбарлаж одоо олон одоо нутаг орн олон одоо хүн амтан одоо амьдардаг газрууд бий болсон байна. За Японы эрдэмтдтэй ингээд нэг удаа уулзах үед зарим одоо эрдэмтэд нь бол одоо эртний одоо жижиг хаант улсууд их байсан тухай одоо ярьсан. За тэгээд тэр үед бол тэдгээр жижиг улс орнуудын одоо гол үндсэн одоо цөмөн одоо төв нь бол одоо төвд байсан гэж үзсэн байна. За ингээд 7, 8, 9-р зууны үед хятад төвд Монгол гэсэн одоо 3 одоо ийм улс байсан. За монголчууд бол одоо дайн тулааныг чухалчилсан. Хятадууд улс төрд илүү их анхаарал хандуулсан. Төвдийн хаадууд харин одоо шашин номонд илүү их анхаарал хандуулсан гэж энэ хятадын одоо ингэж энэ тухай хятадын түүхийн их сурвалжуудад ингэж бичсэн байдгаа гэж хэлсэн байна. За тэгээ тийм учраас төвлүүд бол одоо хүн бий болсон эртнээс хүн бий болсон шашин дэлгэрсэн одоо ийм улс юм аа гэж. За тэгээ Соронзон гомб хааны үед бол одоо төвдийн эзэнт хаан одоо Соронзон гомб хааны үед хятадтай их одоо харилцаа холбоо тогтоож байсан байна. За тэгээ Соронзон гомб хаан өөрөө одоо бурхны шнийг одоо шүтдэг ийм хаан байсан. За тэгээд төвдийн одоо ласын гол шүтэн болох 100 бурхныг хятадаас залж ирсэн гэж гэдэг. За хэдийгээр одоо Соронзон гомб хаан одоо хятадтай холбоотой харилцаа холбоотой сайтай байсан төвдөөс өмнө дэлгэрсэн одоо бурхны шин дэлгэрсэн хятадтай харилцаа холбоо сайтай байсан боловч одоо бурхны шашныг дэлгэрүүлэхдээ бол шууд энтхэгтэй холбоо тогтоосон байна гэж. За энтхийг одоо үлгэр дуурайл болгож одоо бурхны шнийг одоо дэлгэрүүлсэн байна. За төвд үсгэж гэсэндээ ялгаагүй одоо их шиг гүйгүүлэгч энэ нь бол ер нь бол төвд энтхийн одоо хөлийг энтхийн бичиг үсгийг бол нэлээд дуурайсан юм аа гэж.
За ингээд тэгээ дараад нь одоо энтгийн төвдийн одоо номд хаадууд энтгийн Наландагийн их эрдэмтдээс одоо өрн залж байсан юм аа. За тэгээд Шантараг Шитагигэнийг бол одоо төвдөд залах үед их өндөр настай байсан. 70 гаруй одоо настай байх үед төвдөд залагдсан байна. За төвдийн одоо зарим нэгэн одоо аман ярианд бол Шантараг Шитагигэнийг их урт настай гэж одоо ярьдаг байсан. Гэхдээ одоо яг үнэндээ одоо яг үнэн хэрэгтээ бол одоо 70 гаруй настайда төвдөд заларсан байна. За шинжлэх ухааны эрдэмтэд одоо маш нарийн одоо судлаад хүн хэдэн наслсан гэдгийг нь бол мэдж чадж байгаа. Эртний одоо мэдж байгаа. За төвдүүд бол одоо маш урт настай гэж одоо маш урт наслсан гэж үздэг. Харин эндхийн эрдэмтэд бол одоо 75 настайда төвдөд одоо морьсон гэж үздэг юм байна. За ингээ бурхны шин дэлгэрхэд төвдөд одоо бурхны шин дэлгэрүүлэхэд гадаад болон одоо дотоодын олон одоо саад бэрхшээлүүдийг арилгахын тулд ловон бадамж үнэ одоо гэгэнийг залсан байна. За ингээд тухайн үед одоо төвдөд Шантараг Шитагигэнийг залсан Номд хаан Шантараг Шитагигийн ловон бадамж үнэ гэж одоо энэ гурав бол одоо хамтарч нэгдэж бурхны шнийг одоо дэлгэрүүлсэн байна. За ингээд тэр цагаас хойш одоо Шантараг Шитагигийн хидэн хэсэг байгуулсан байна. За тэгээд эдгээр хэсэг нь бол нэг хэсэг нь ном орчуулдаг одоо хэсэг байгуулагджээ. За тэгээд энэ хэсэг дээр бол одоо ном орчуулдаг, энтгийн одоо энтгэс ном орчуулдаг. Мөн одоо зарим хэсэг нь бол одоо финанс сургаалыг анхааран авлага болгодог тусгай одоо ийм хэсэг байсан байна. За тэгээд Шантараг Шитагигийн үеэс эхлэн одоо энэ энтгийн одоо ном сургаалыг төвд хэлэнд орчуулах ажил эхэлсэн юм. За тэгээд тухайн үед бол одоо төвд хэл бичиг төдийлөн одоо боловсронгуй болоогүй байсан. За тэгээд тэр цагаас эхлээд одоо орчуулах үедээ өөрийн одоо хэлийг улам одоо боловсронгуй болгож ингэж явсараа эцэстээ бол одоо ганжуур данжуурыг одоо өөрсдийн хэл дээр бүрэн гүйцэд одоо орчуулж чадсан юм. За ингээд төвд хэл дээр одоо ном орчуулж явах үедээ өөр одоо шин нэр томьёо шинээр бий болгож хоорондоо хилцэж ярилцаж ингэж одоо шин нэр томьёо болгож ингэж улам одоо боловсронгуй болгосон байна. За тэгээ үүний үр дүнд одоо өнөөдөр энэ бурхан багшийн айлцсан ном сургаалын одоо сургаалыг одоо хамгийн нарийн тодорхойлж чадах одоо ийм боломжтой хэл бол төвд хэл гэж үздэг юм а гэж. За сэтгэл судлалын одоо талаар бид нэр илүү сайн ойлголттой болъё гэж хүсэж байвал одоо энэ бурхны төвд хэлийг бас сайн судлах хэрэгтэй гэж боддөг юм аа. За ингээд төвдөд бол одоо Шантараг Шитагигийн одоо гол одоо Шантараг Шитагигийн одоо таалал сэтгэл тааллын одоо үр дүнд бурхны шин дэлгэрсэн. За тэгээд бурхны шишнийг төвд хэл дээр орчуулах ажил бол эхэлсэн юм. Бурхны шашны одоо ном сургаал бол одоо дэлгэрсэн. За зарим одоо улс оронд бурхны шин дэлгэрсэн зарим улс оронд бол одоо жишээлбэл Хятадд одоо авитармын одоо номлол одоо их дэлгэрсэн байна. Гэвч учир шалтгааны одоо ном сургаалууд бол төдийлөн дэлгэрээгүй байна гэж. Харин төвдөд одоо бурхан учир шалтгааны ухааны одоо ном сургаал бол маш их дэлгэрсэн байна. Да Шантараг Шитагигийн бол энэ учир шалтгааны номлолыг бол их дэлгэрүүлсэн байгаа маа. Тэр бүх үйл бол одоо төвдийн одоо номд хаан хүртэл одоо учир шалтгааны ухааны номыг одоо тайлбарлан бичиж зохиож байсан юм аа. За тэгээд ингээд учир шалтгааны одоо ном сургаал номлол одоо дэлгэрсэн учраас энэ тагсал хаялцаж одоо хоорондоо номын мэтгэлцэн хийж одоо энэ үзэл онол суралцдаг энэ арга зарчим бол одоо маш их одоо өргөн хүрээнд дэлгэрсэн юм аа гэж. За тэгээд одоо эрдний одоо төвдийн их эрдэмтэд лончин равжимба гэх мэт одоо учир шалтгааны ухаанд одоо гарамгаа мэрэгсэн одоо олон эрдэмтэн гарсан. За
сажийн одоо уламжлалд одоо саж бандитаа тэргүүтээ одоо маш олон эрдэмтэд гарсан. За нямуу дагбуул хаажид гэх мэт одоо мөн одоо олон эрдэмтэн одоо агуу их одоо эрдэмтэд бол төрөн гарсан юм а гэж. За ингээд тэгээд одоо тэдгээрээс хойш одоо балда адишагийг нэг одоо төвдөд залсан, өрн залсан. Тэгээд төвдөд өрн залсны дараагаар бол одоо гадамбын урсгал одоо бий болсон юм а гэж. За гадамбын урсгал бол дотроо одоо гол 3 хуваагддаг. За ингээд явж байгаад хойшоо одоо богцонховын үед одоо гадамбын одоо шинэ урсгал, гадамбын хуучин урсгал гэх одоо ийм хоёр уламжлал бий болсон юм а гэж. За ингээд ямар тааж одоо 1000 гаруй жилийн хугацаанд төвдөд бурхны шин одоо дэлгэрсэн байна. За ингэж дэлгэрэх явцдаа бол одоо энэ үзэл онолыг учир шалтгааны үүднээс нотлон тайлбарладаг ийм одоо арга ухаанаар дэлгэрсэн юм. За тэгээ эхлээд бол одоо номыг сонсож мэдсэн зүйлийг ахин дахин одоо нэгтэлж судлах, ингэ судалж байгаад одоо баттай ойлголтыг авах. За тэгээ баттай ойлголт авсныгаа дадлага болгож өөртөө одоо дадлага болгон эзэмсэж авах гэсэн одоо ийм 3 зарчмаар одоо энэ бурхны шний одоо гүн ухааны үзэл онол дэлгэрсэн юм аа. За ингээд бүр ингээд үзэл онол бол маш хүчтэй дэлгэрсэн байна. Тэгээд ингээд дэлгэрсэн учраас төвдийн одоо бонгийн урсгалууд хүртэл одоо бурхны шний энэ үзэл онол суралцдаг болсон юм а гэж. За ер нь тэгээд төвдөд бол одоо ертөнцийн 6 чимэг гэж алдарсан, 2 дээд 6 чимэг гэж алдарсан одоо энтхэн эрдэмтдийг их шүтдэг ийм уламжил байсан. Тэгээд үүнийгээ дагаад нэгэн одоо дэвсгэр дээр одоо бурхан багшийг дагаалаад одоо энэ энтхийн 8 одоо эрдэмтдийг багтаасан одоо нэгэн ийм одоо танхааг бүтээдэг байсан юм а гэж. За тэгээд би одоо харин идэх дэрсээ дараагаар одоо ингэж бодож үзэх нь бол одоо энтхийн одоо энэ 6-ад багтаагүй өөр одоо зөндөө олон эрдэмтэд байсан. Одоо маш олон одоо гайхамшигтай эрдэмтдүүд энд багтаагүй байсан учраас би бандивчүүдэн буюу одоо энтхийн 17 бандитагийн одоо дүрийг одоо нэг дэвсгэр дээр бүтээдэг ийм одоо ингэж одоо бүтээсэн юм. За эдгээр 17 бандитаа бол одоо бурхны шашны үзэл онолын анхааран авлага болгосон одоо үзэл онолыг анхааран авлага болгосон гол эрдэмтэд юм аа. За тэгэхээр эдгээрийн одоо ном сургаалыг бид нэр одоо сайн үзэж судлах нь бол чухал юм. За учир шалтгааны ухааны одоо номлолыг дэлгэрүүлс одоо анх ер нь энтэгт одоо дэлгэрүүлсэн чоглон тэргүүтээ одоо олон эрдэмтэд байна. За ямар тааж одоо энэ төвдийн одоо бурхны шашны одоо энэ уламжил бол одоо энтгийн наландагийн бүх одоо үдэл онол сургаал номлолыг одоо багтаасан ийм уламжил юм аа. За хуучин одоо Монголд одоо бол маш олон одоо эрдэмтэд төрсөн. Одоо миний одоо надтай ойрхон байсан одоо олон монгол эрдэмтэд байсан. Монгол чойдог няндаг гэх мэт одоо маш олон эрдэмтэд бол байсан юм а гэж. Би багада Сүмбрийн висмийн одоо олон эрдэмтдтэй би ном хэлцэж байсан. За тэгээд тухайн үед бол одоо энэ Монгол туурхтнаас одоо очсон маш олон эрдэмтэн лам нар байсан юм а гэж. Үнэхээр одоо гайхамшигтай ийм лам нар байсан юм а. За тэгээд нэг хэсэг зур одоо ховсгал гарч одоо үүний үр дүнд одоо үүний үр дагаварт одоо шашин дороотсон. За төвдөд бол одоо маш их одоо бэрхшээл одоо тулгарсан. Та нарын хувьд ч гэсэн ялгаагүй одоо шашны одоо шашин номын номлолд бол маш их одоо бэрхшээл одоо тулгарсан юм аа. Гэвч хожим одоо ингээд шашин шүтэх хэрэгчлөөтэй болж байна. Шашин шүтэх ном үз судлах ийм одоо боломж одоо бүрэн бий болж байна. Энтгийн одоо томоохон дацангуудад халимаг туваа бүрээд одоо Монголын одоо лам нар бүгдээрээ ном үз судалж байна. Ном суралцж байгаа.
За тэгээд тэдгээр одоо лам нар бүгдээрээ их одоо ном сургаалд суралцж байгаа. Ирээдүйд тэдгээр лам нар бүгдээрээ одоо шашин номонд одоо их тус хүрэх байх гэж найдаж байгаа. Бурхан багш одоо өөрөө айлдсан байдаг. За бурхан багш юу гэж айлдсан бэ гэхээр одоо бусдын нэгүл хэлэнцгийг би гараараа угаах, усаар угаах боломжгүй, гараараа авах боломжгүй, өөрийн одоо мэдж байгаа зүйлийг бусдад ингээд бэлэн өгөх боломжгүй юм аа. За одоо зарим нэгэн одоо шашны сургаалд бол одоо нэгүл хэлэнцгийг усаар угаагаад арилгадаг гэж үздэг. Харин бурханы шинд бол одоо тех боломжгүй гэж үздэг юм аа. За тэгээд өөрт байгаа одоо онлын олон эрдэмүүдийг нэгүүлсэнгүү сэтгэлээр их одоо энерж хайрлсан одоо ийм сэтгэлээр бусд өгдөггүй гэвэл бас үгүй юм аа. Ингэх боломжгүй юм. Бурхан багш одоо тоолшуугар одоо их галвын одоо хугацаанд одоо буян номд шамдаж эцэстээ гэгэрэлт хүрсэн. За тэгээд ингэж урт удаан хугацаанд ингэж хичээл зүтгэл гаргаж хүчин чармаалт гаргаж ингээ эцэстээ гэгэрэлт хүрсэн хойно хэрхэн яаж одоо бусдад тусалж гинөө гэвэл ерөөсөө л одоо ном сургаал айлдаж одоо хэрхэн яаж амар амгаланд хүрэх, хэрхэн яаж гэгэрэлт хүрэх одоо арга замыг одоо заасан юм аа. Ингэж л одоо амьтдын одоо тусыг хийж байгаа юм аа. За тэгээд тийм учраас одоо бурханы шашны одоо энэ үжил ном сургаал бол сайн суралцах хэрэгтэй. Үүн дотроос одоо ялангуяа одоо үжил онлыг одоо илүү их сайн одоо ойлгож авах хэрэгтэй байгаа юм. За ер нь бол одоо бурханы шашны одоо үжил онлыг одоо үжил онлынхын үүднээс нь судалж дагаж мөрдөж чадах юм бол одоо жинхэнэ одоо бурханы шинтэн болж байгаа нь тэр юм аа. За үжил онлын талаас нь төдийлөн сайн мэдэхгүй ээж гадна талаасаа одоо зөвхөн одоо ном зан үлийг дагах бурхан одоо лам хувц өмсөх гэх мэт энэ төдийгээр бол одоо чинхүү одоо бурхан шинтэн болох боломжгүй юм. Тэм учраас бид нар бурханы шашны одоо үжил онлыг илүү сайн ойлгож авах хэрэгтэй. Яг одоо юу айлдсан байна уу гэдгийг нь бол ойлгож авах нь чухал юм. За ингээд бурхан багш одоо юу гэж айлдсан бэ гэхээр одоо хотогт нагарж байна бэлгүүний үндэс номонд бол одоо 2 үнний сургаал тэргүүтээ одоо үжил онлыг одоо айлдсан юм аа гэж одоо ингэж айлдсан байдаг. За тэгээд 2 үнэн гэдэг нь юу юм бэ гэвэл гадаад одоо юмс үзэгдэж байгаа төвшөнд нэг үзэгдэж буй төвшин мөн дотоод мөн чанарын төвшин гэсэн одоо ийм 2 төвшөнд одоо юм бүгдийг одоо тайлбарладаг юм. За тэгээд энэ нь бол одоо квант физикийн одоо эрдэмтэд мөн адилхан одоо юмс үзэгдлийн эцсийн мөн чанар гэсэн одоо ийм 2 төвшөнд одоо тайлбарлаж байна. Эндхийн одоо цөмийн физикч Ражарамана гэх одоо нэгэн эрдэмтэн байсан. Одоо энэ хүн надад юу гэж хэлсэн бэ гэхээр орчин үеийн одоо шинжлэх ухаанд квант физикийн онол нь бол одоо цоо шин зүйл болж байгаа орж ирлээ. Харин энэ одоо квант физикийн одоо энэ онол нь бол одоо эндхийн хувьд нэн эрт одоо дэлгэрсэн юм аа. Хотогт нагарж унаа одоо сургаалд квант физикийн одоо онол одоо байсан юм аа гэж ингэж хэлж байсан. За зөвхөн одоо бурханы шашин гэлтгөө одоо бурханы шинээс өмнө одоо дэлгэрж байсан одоо өөр одоо бусад шашны одоо үзэл онолч ялгаагүй одоо 2 үннийг одоо тайлбарладаг. 2 үннийг бол одоо маш гүнзгий судалсан байдаг. За яагаад энэ 2 үннийг одоо ингэж нарийн сайн одоо гүнзгий төвшин судалсан юм бэ гэхээр бидний одоо энэ сэтгэлд одоо төрж байгаа уур хилэн хүсэл шунал гэх мэт энэ одоо сөрөг сэтгэлүүд хэрхэн яаж бий болж өгөх нөхлөөр одоо угтаа бидний хандлагт одоо тулж очиж байна. Бид гадаад юмс үзэгдэлд хэрхэн яаж хандж байна уу гэдгээс одоо шалтгаалж байгаа юм аа гэж. Тэгэхээр гадаад юмс үзэгдлийг зарим тохиолдолд зарим нь одоо үнэхээр одоо баттай сайн гэж бодох, баттай муу гэж үнэхээр одоо муу зүйл гэж бодоод тэгээ үүндээ заримд нь ингэ шунаж, заримд нь одоо ингэж
одоо хүсэж шундаг заримд нь ууралж байгаа учраас одоо ингэж одоо энэ бүгдийг одоо бий болж байгаа тэр тухайн юмс үзэгдлийг бол наривчлан судалсан байна. За ингэ наривчлан судлаад үзэхэд бол одоо юмс үзэгдэл бүхэн бүгдээр одоо юмс үзэгдлээс одоо тэр үзэгдэлд хандж байгаа хандлагаас одоо шалтгаалж маш олон одоо ийм сэтгэл хөдлөлүүд бий болж байгаа гэдгийг одоо судалж мэдсэн байна. За тэгэхээр энэ бүгдийг ингээд одоо энэ одоо бидэнд төрж байгаа энэ олон одоо муу сэтгэлийг ингээд судлаад үзэхлээр бол эцэстээ юмс үзэгдэл үнэхээр бүтсэн байна. Үнэхээр байна гэж одоо бодсон. Энэ одоо буруу одоо мунхаг дээр тулж байгаа маа гэж. За тэгээд энийг бол одоо хотогт нагарч унаан одоо номол юу гэж альцсан байдаг гэхэлэр бидний бие махбодод бүгдэнд нь одоо тэр мэдрэхүйн одоо мэдл одоо түгдэгтэй адилхан несоност муу сэтгэл бүхэнд одоо тэр юмс бүгд үнэхээр бүтсэн байна гэсэн энэ мунхаг одоо ухаан нь бол бүгд төвсөн байдгаа гэж одоо айлцсан байдаг юм аа. За тэгээд энэ талаар одоо сайн мэдж авахын тулд бид нар бол нилээдгүй одоо судалгаа хийх хэрэгтэй, нилээдгүй ном үзэж судлах хэрэгтэй байгаа юм. За одоо олон эрдэмтэд одоо төрөн гарсан тэр бүхэн одоо тэр одоо төвдөд эрдэм төвдөд төрөн гарсан одоо олон эрдэмтүүд бол 20-30 жилийн хугацаанд ном үзэж судалж ингэж одоо олон эрдэмтэн болсон юм. За Винан сургаалд бол одоо нарийн одоо судлах гүн ухааны төвшөнд одоо судлах зүйл төдийлөн байхгүй. Тухайн одоо сургаал номлыг одоо зан үйлийг одоо ёс суртахууны дээр зан үйлийг дагаж мөрдөхөд болж байгаа юм. Харин одоо үжил онлын одоо сургаал номлыг бол бид нэр одоо маш сайн судлах хэрэгтэй байгаа маа. Бурхан багш өөрөө ч одоо альцсан юм гэлэнгүүдээ миний сургаалыг сайн судалж үзээд өөр таалагдвал дагах хэрэгтэй, таалагдахгүй бол битгий дагаа дан ганцхан сүсэг бишрлэр хандаж болохгүй шүү гэж өөрөө ингэж нарийн одоо маш нандин чухалчил загсан байсан. Тэм учраас одоо бурханы шний энэ гүн ухааны үзэл номлуудыг төв үзлийн одоо ном сургаал, бэлэг баримтын ном сургаал эдгээр бүгдийг бол одоо маш сайн одоо судлах хэрэгтэй байгаа маа. За судрын аймаг гэх мэтчлэн одоо үзэл онлын одоо сургаалыг айлтсан маш олон ном сургаалууд байна. Эдгээр бүгдийг бол сайн үзэх хэрэгтэй. За тэгээд бурханы одоо сургаалыг бол одоо өгчлэн хүлээж авч болохгүй гэсэн одоо ийм хоёр хэсэгт одоо ангилсан байгаа. За зарим одоо сургаалыг ингээд өгчлэн хүлээж авахд одоо болохгүй учир шалтгааны үүднээс одоо болохгүй байгаа учраас энийг одоо өгчлэн хүлээж авахгүй энийг одоо ийм зорилготойгоор ийм хүмүүс ингэж айлцсан байна гэж одоо үздэг. Тийм учраас бурхан багшийн айлцсан сургаалыг хүртэл одоо эрдэмтэд одоо бурхан багшийн айлцсан сургаалыг хүртэл одоо наривчлан судалж ирсэн байна. Шууд хүлээж аваагүй байна. За тэгээд одоо бурханы айлцсан сургаалыг одоо учир шалтгааны үүднээс сайн судалж үзээд үнэхээр одоо тэр нь үнэхээр одоо учир шалтгааны үүднээс бүрэн гүйцэд нотлогдож байх юм бол түүнийг одоо өгчлэн хүлээж авдаг байсан байна. Тийм учраас одоо ийм бурхан багшийн айлцсан сургаалыг хүртэл одоо судалдаг ийм одоо уламжил бол одоо зөвхөн наландагийн уламжилд бол дэлгэрсэн юм аа. За ингээд одоо анх удаа би шинжлэх ухааны эрдэмтдтэй одоо уулзах үед за тэр үед бол миний одоо таньдаг барууны зарим нэгэн хүмүүс надад одоо юу гэж хэлж ирсэн бэ гэхэлэр за тэгээд өөрийн таньдаг дотн одоо тийм хүмүүстэй уулзах үед би шинжлэх ухааны эрдэмтдтэй уулзж ярилцъя гэж бодож байгаа гэж хэлэх үед тэдгэр хүмүүс надад их боломжилж энэ одоо шинжлэх ухааны эрдэмтдээс боломжлох хэрэгтэй гэж одоо хэлж ирсэн юм аа. Надад тэг зөвлөж ирсэн гэж.
Тэгээд тухайн үед бол би хэдийгээр хүмүүс одоо миний ойр дотны усууд надад барууны одоо тэр хүмүүс надад тийг зөөлж исэн боловч би бол одоо өөртөө юу гэж бодсон бэ гэхээр бурхан багш өөрөө биднэрт одоо судлах хэрэгтэй, нэгтлэх хэрэгтэй, судалж үзэх хэрэгтэй гэж одоо альцсан учраас би шинжлэх ухааны эрдэмтдтэй уулзаж тэдний одоо үзэл одоо онол тэдний одоо бүжил баримтлалыг одоо мэдэж явах нь бас чухал гэж бодсон юм аа. За тэгээд одоо шинжлэх ухааны эрдэмтдтэй ингээд уулзах үед тэдгээр одоо хүмүүс одоо учир шалтгааны одоо үзэл онолыг, учир шалтгааны одоо арга барилыг чухалчилж байгаа нь бол надад их таалагдсан юм. Тэгээ энэ нь бол одоо үнэхээр чухал шүү дээ. Тэгээ бид нар ч гэсэн одоо шинжлэх ухааны одоо учир шалтгааны одоо энэ арга ухааны арга замыг одоо биднэрт ч гэсэн ийм сургаал номлол байгаа учраас хамтран одоо ажиллахад их таатай санагдсан. За ялангуяа одоо Оросын эрдэмтэд бас одоо энэ тал дээр маш одоо анхаардаг. За ер нь бол одоо шинжлэх ухааны одоо эрдэмтэд Америк болон Европын олон эрдэмтдтэй би уулзаж байгаа. За тэгээ сүүлийн үед бол одоо би Оросын эрдэмтдтэй одоо уулзаж байна. За тэгээ ямар тач одоо бид нэр одоо ишлэл одоо айлдвар сургаалыг одоо юуны төрөнд айлдвар сургаалыг дагахаас илүү учир шалтгааны үүднээс одоо нэгтэлж судалдаг учраас шинжлэх ухааны эрдэмтдтэй уулзаж ярилцахад бол илүү одоо биднэрт бол илүү дөхөн байдаг. За ингээд өнөөдрийн одоо номын айлдвар нь бол одоо бурхан багшийн айлдсан одоо 2 дугаар номын хүрдийг одоо айлдах үед айлдагдсан одоо энэ ном юм. За энэ номон дээр бол гол нь хоосон чанарын сургаал гарч байгаа. За ингээд одоо хоосон чанарын сургаалыг одоо айлдах үед эхлээд одоо гадаад юмс үзэгдлийг одоо судалж тайлбарласан байна. За тэгээд одоо энэ тухай бол одоо ил тонхон чимэг номонд одоо дэлгэрэнгүй гардаг. За ер нь гадаад юмс үзэгдлийг одоо тайлбарладаг. Гадаад юмс үзэгдлийн одоо хоосон чанарыг, мөн чанарыг одоо хоосон чанарын үүднээс тайлбарладаг нэг хэсэг. Тэгээд дараад нь түүнийг одоо судлаад мэдэж аваад ингээ гэгэрлийн одоо арга замыг одоо номлодог ийм 2 хэсэг байгаа юм аа. За би одоо Хятадын эрдэмтэн Винцгийн одоо зохиосон Судрын аймгийн чимгийн одоо тайлбар гэдэг нэг номыг одоо би хэдэн жилийн өмнө олж үзсэн. За тэгээд тэр номонд бол майдэр бурхныг бол одоо төвдөр жамба гэдэг. Жамба гэдэг нь одоо асрал гэсэн одоо ийм утгатай. За тэгээд тэр номонд майдэр бурхныг одоо юу гэж нэрлсэн бэ гэхээр ягаад майдэр гэдэг нэртэй болсон юм бэ гэхээр ээх нь одоо тийм майдэр гэдэг нэртэй байсан учраас одоо дагаад ингээд майдэр болсон юм а гэж ингэж тайлбарлсан байдгаа гэж. Харин одоо за харин одоо төвдийн одоо уламжлал бол одоо их асралын сэтгэлийг одоо их олон одоо төрөл дамжиж одоо нэмэлт анхааран авлага болгосон учраас за асрал буюу одоо майдэр гэдэг нэртэй болсон юм а гэж. За тэгээд за тэгээд what language Mendusada. Check. За тэгээд энэ орчуулга явагдаж байгаа хэсгийг одоо багш шалгаж үзэх хэрэгтэй. Дахиад сайн нэгтлэх хэрэгтэй гэж байна. За зөвсүүлд нь багш сая альдлаа одоо майдрын одоо 5 ном гэж байдаг. Майдрын 5 номыг бол бид нар сайн судлах хэрэгтэй. За хойгоор одоо зогсож байгаа нэлээд олон хүмүүс орчуулга сонсохгүй байна гэж. Окей. Окей. Хойгоор одоо орчуулга болж байна уу?
This or this? 자상가 이제 인도 어다 산재를 취했는데 어다데 배등원도 그런 것이네. 당연히 За ингээд одоо гэгэрэлд хүрэх одоо тэр ер нь бол одоо бэлэг баримтын одоо сургаал бол одоо ил тонхойн чимэг үзэлд одоо төвд орохой гэсэн одоо ийм хоёр ном бол их чухал энэ хоёр номыг чухалчилж үздэг. За уушиг шалтгааны ухаанаас бол одоо лавн одоо чойдрын зохиосон одоо уушиг шалтгааны номлыг одоо голлдог. Шалгадаг одоо бүхнээс хураах үе гэхдээ шалгадаг ухааны одоо ном сургаалууд байдаг. За Нава гэж одоо үзэгдэл гэж одоо хоёр ном байдаг. За тэгээ Лавн Сингийн самбуугийн зохиосон, Паво Толдигийн зохиосон одоо хоёр үзэгдэл гэж одоо нэг ном байдаг. Энэ хоёр номыг одоо сайн үзэх хэрэгтэй. За ер нь эдгээр тэгээ дараад нь ил тонхойн чимэг гэх мэт одоо эдгээр номнууд маш сайн үзэх хэрэгтэй юм. Одоо ялангуяа энэ сууж байгаа одоо лам хуврагууд одоо маш их сайн үзэх хэрэгтэй байна. За би ер нь бол одоо байнга хэлдэг одоо нийтлэг одоо сургаал хувь хүнд одоо онцгойлж айлдсан одоо сургаал гэж хоёр ангилдаг. За тийм учраас одоо энэ нийтлэг сургаал нь бол одоо үнэхээр бүрэн үзэл одоо яг бурхны одоо шашин үзэл бурхны шинэ үзэл онолоо бүгднийг багтааж одоо номлосон учраас одоо энэ номыг бол одоо бид нар маш сайн судлах хэрэгтэй байх юм а. Харин одоо нуус тарны номыг бол одоо онцгой нэг одоо 100 эдэн шамнарт одоо онцгойлон альцсан учраас энийг бол одоо тусгаад нь үзэх хэрэгтэй. Харин нийтлэг одоо үзэл онолын нийтдэн дэлгэрэнгүй альцсан ном сургаалыг бол бид нар маш сайн одоо эзэмшиж үзэж авах хэрэгтэй. За хид сүм идүүдийг одоо би одоо байн хэлж байгаа одоо лам хуургууд ингээд нэгдэж байгаа бол нэгдэж нэг дор цуглаж байгаа бол түүнийг одоо сургалтын төв болох хэрэгтэй гэж байн хэлж байгаа. За ингээд 40 өдрүүдэд одоо нутаг орны улсууд тухайн нутгийн одоо улсууд ингээд эргэл мөргөлөөр ирэх үед ном номлох хэрэгтэй гэж хэлсэн. Би саяхан одоо хэд хоногийн өмнө Хималайн одоо орионы одоо Хималайн одоо бүс нутгийн одоо хүмүүсийг одоо цуглуулж тэр хүмүүст одоо энэ ном сургаал одоо уулзсан. За тэгээд тухайн үед бол одоо тэдгэр хүмүүс бол одоо юу гэж хэлсэн бэ гэхээр одоо эртээр үеэс одоо ирсэн одоо энэ одоо шашны ном сургаалт бол бид нэр одоо судлах хэрэгтэй юм, суралцах хэрэгтэй байна гэж ингэж хэлсэн. За тэгээд тэр хүмүүс одоо бидний ийм сургалтын төв байгуулах гэж байгаа гэж хэлэх үед би үнэхээр одоо сайхан одоо баяртай байсан. За ингээд бүрээд одоо халмиг тува Монгол одоо ар Монголын одоо энэ олон лам нар байгаа. За тэгээд лам нар та бүхэн бүгдээрээ одоо ном сайн үзэх хэрэгтэй. Лам хувц өмсчөө тэгээд ном мэдэхгүй бол одоо буруу юм аа. Тийм учраас ном үзэх нь маш чухал юм. За тэгээд дан ганцхан лам хуврагууд ч биш. Энтгэхт одоо энгийн одоо хүүхэд залуу хүүхдүүд одоо дагсал хаялцаж одоо ном үзэж байгаа. Тийм учраас бид нэр одоо зарим сургуулиудад энэ дагсал хаялцах одоо юм зүйл аргаар ном зааж байгаа. За тэгээд ер нь бол одоо бурхны шишин ялангуяа одоо Наландагийн одоо уламжлалын одоо энэ ном сургаалыг бол бид нэр одоо үзэж судлахгүйгээр дагаж мөрдөх боломж байхгүй юм аа.
За ер нь одоо шавнырыг дотор нь хоёр хуваадаг. Одоо хурц ухаантай шавнар мөн одоо сүсэг бишрлэг зөвхөн сүсэг бишрлээ дагдаг ийм одоо хоёр шав байд хоёр одоо зүйлээр ангилдаг. За энэ дотроос бол одоо бид нэр хурц ухаантай шавнар болох хэрэгтэй. Учир шалтгааны үүднээс одоо үзэл судалж ойлгож авч тэгээд дараад нь сүсэг бишрлэг одоо төрүүлэх хэрэгтэй. За тэгээд би одоо наландагийн одоо уламжлалыг олон зуун жилийн туршид одоо үргэлжлүүлэн одоо авч явахад бид нар яах ёстой вэ гэхээр одоо хурц ухаант одоо шавнар хэрхэн номд одоо ханддаг тэр одоо арга замын дагуу бид нар номлож чадах юм бол одоо наламдагийн уламжлал үргэлжлээд хэдэн зуун жилээр үргэлжлээд орч чаднаа. Харин сүсэг бишрлийг дагаж сүсэг бишрлийг одоо голлдог ийм арга замаар одоо энэ ном сургаалт хандах юм бол одоо удаан хугацаанд орч чадахгүй юм а гэж хэлдэг. Тийм учраас бид бүхэн бүгдээрээ одоо энэ Бурханы шинийн одоо үжил онлын ном сургаалт бид нэр сайн суралцах хэрэгтэй байгаа юм. Одоо чухагтээд гуравт бид нэр аврал одуулдаг, аврал айлтгадаг. За тэгээ энэ аврал одуулахдаа юунд аврал одуулж ийнэ гэдгийг бид нэр сайн мэдэх хэрэгтэй. Үүн дотор хамгийн гол аврал нь бол одоо ном чухагтээд юм а гэж. Ном чухагтээд гэдгийг бид нэр таних тулд одоо энэ Бурханы шинийн үжил онлыг одоо бид нэр сайн ойлгож авч иж түүнийг бүрэн гүйцэд таних ёстой юм. Таньдаг юм. За тийм учраас одоо ном үзэх нь бол маш чухал юм аа. Сүсэг бишрлийг одоо голлдог ийм одоо арга замаар явах юм бол энэ хэдэн жил одоо удаан одоо энэ Бурханы шинийн үжил онол дэлгэрнэ гэдэгт бол итгэхгүй байна. Мухар сүчгээр ингээ хандаад байх юм бол хэн та нарт итгэх юм бэ? За тэгээд сүсэг бишрэл та бүхэн бүгдээрээ сүсэг бишрэл сайтай сүсэг бишрэлтэй байгаа гэдэг одоо үүгээр энэ дан ганц одоо үүгээр ингээд ханах юм бол одоо ингээд сүлгээр ингээд болчих юм бол өргөн байхгүй юм аа. Тийм учраас одоо сүсэг бишрэлтэй байхын зэрэгцээгээр одоо ном сургаалтанд сайн суралцах хэрэгтэй. Нэгтэлж үзэх хэрэгтэй, баттай ойлголт авах хэрэгтэй. За тэгээ үүнийхээ одоо давшрамд одоо шинжлэх ухааны одоо эрдэмтдийн одоо гаргаж байгаа одоо судалгаа одоо ололт одоо эдгээр бүгдийг бас ингэж давхар судалж үзэх юм бол одоо энэ одоо Бурханы шинийг бол одоо бид нар үнэхээр одоо баттай сайн ойлгож авч чадах юм байгаа юм аа. Тийм. Тэгээд энэ одоо Бурханы шинийн одоо энэ ном сургаалт суралцдаг энэ арга зам, арга барил энэ ном сургаалыг одоо орчин үеийн одоо сургуулиудад бас нэвтрүүлэх хэрэгтэй. За тэгээд энэ буддийн одоо гүн ухааны үзэл онолуудыг бол одоо академик төвшөнд одоо судлах хэрэгтэй байгаамаа. Энийг бол одоо мэдлэг одоо үзэл онол академик одоо судалгаа гэж одоо хандах хэрэгтэй. Одоо Винан одоо сургаалыг бол бид нэр одоо ёс суртахууны үүднээс хэрхэн яаж одоо дагаж мөрдөх үү одоо тэгж болно болохгүй гэснийг одоо бид нар дагаж чад амархан харин одоо үзэл онолын одоо сургаал номлыг бол одоо бид нэр бүр сайн суралцах хэрэгтэй байгаа юм. За эртний одоо эрдэмтэд энэ ном сургаалт хэрхэн яаж суралцж байсан бэ? Тэднээс үлгэр жишээ авах хэрэгтэй. Тэгээ энэ одоо гүн ухааны энэ одоо үзэл ном гүн ухааны ном сургаалыг бол одоо бид нэр заавалчгүй одоо шашинтай холбох шаардлага байхгүй. Бид нар үнэхээр одоо энийг сайн судалж чадах юм бол одоо Бурханы шин төнчдөр Бурханы шин шүтдэг өөр бусад шашин шүтдэг хүмүүс ч ялгаагүй бүгдд нь одоо их тустай учраас энийг аль нэгэн одоо шашинтай холбох шаардлага ерөөсөй байхгүй юм аа. За ингээд одоо номын альдвартаа оръё. Дорж одоо судрыг доржиж одоо судрыг одоо тайлбарлая. За энэ номын одоо аман ишиг бол би тэсвэр гандан ширээд одоо хоочин гандан ширээд резорын бүжигээс хүртсэн гэж. Хотогт бэлгийн цаад чандад хөрхөө очроор огтлооч гэмэх их хөлгөнөөс өдөр оршваа гэж. За төвдийн хэлээр багва ширүүжийн барал чим ба доржиж одоо шийж яваа. Монгол хэлээр одоо хотогт бэлгийн цаад чандад хөрхөө очроор огтлооч гэмэх их хөлгөн өдөр гэж. За Данжуурын одоо ном сургаалуудыг зохиогчийн нэрээр нэрлсэн одоо тохиолдол их байдаг.
За тэгээ зарим одоо номыг бол тухайн номонда юу гарч байгаа гэдгээр нь одоо тухайн номонд гарч байгаа сэдвээр нь одоо тэр номыг нэрлсэн тохиолдол байдаг. За энэ удаад бол одоо хоосон чанарын одоо сургаал гарсан учраас бэлэг баримтын бэлгийн цаад чандад хүрхүү гэж одоо бэлэг баримтын сэдвээр нэрлсэн байна. За бодисодын явдалд орох номонд бол одоо эдгээр ном сургаал нь бэлэг баримтын одоо сургаалыг үзэж ойлгохын тулд эдгээрийг номлосон юм а гэж альцсан байдаг. За нэгүүлсэнгүй сэтгэл үнэхээр одоо туйлын их нэгүүлсэнгүй сэтгэл төрөхөд бэлэгүн одоо заавалшгүй хэрэгтэй. За мөн одоо нэг номонд одоо гол одоо зорж байгаа зүйл нь бэлэг баримтад зориод үүнийхээ одоо нөхөр болгож одоо нэгүүлсэнгүй сэтгэлийг одоо анхааран авах болгодог гэж одоо айлцсан байдаг. За одоо нэгүүлсэнгүй сэтгэл одоо байгаад тэгээд түүний дээрээс нь одоо энэ сарвал бэлэг оюуныг ингээд олж авч чадах юм бол одоо бусдын тусыг бол бүрэн гүйцэд хийж чадах юм аа. Тийм учраас одоо бэлэг оюун энэ одоо маш чухал юм аа. За ингээд энэ номыг бол одоо бэлэг баримтын одоо нэрээр нэрлэжээ. За хоосон чанарыг онож мэдсэн бэлэг оюун хамгийн түрүүнд одоо үнэхэр бүтсэн юмс үзэгдлийг үнэхэр бүтсэн гэх одоо энэ буруу одоо мунх ухааныг одоо арилгадаг. Несуансын ерөндөг болдог. За ер нь бол несуансын ерөндөгт за ингээд одоо түүнд одоо харшилдаг, дардаг одоо ийм олон янзын одоо ерөндгүүд байдаг. За жишээлбэл шууд одоо харшилдаг олон ерөндгүүд байна. Жишээлбэл уур хилэн гэдэг арилгадаг гол ерөндөг нь бол одоо нэгүүлсэнгүй сэтгэл юм. За жишээлбэл уур хилэн хүсэл шунал гэх метод энэ муу сэтгэлүүд хэрхэн яаж төрдгөө гэхлээр бидний одоо буруу бодлоос төрдөг юм. Буруу бодол хаанаас бий болж байгаа вэ гэхлээр бид нар юмс үзэгдлийн эцсийн мөн чанарыг таньж чадаагүй улмаас одоо бий болдог юм аа. Тийм учраас юмс үзэгдлийн эцсийн мөн чанарыг таньж авах хэрэгтэй. Тэгэхийн тулд одоо бидэнд бэлэг оюун хэрэгтэй юм аа. За мөн одоо номд юу гэж гардаг вэ гэхлээр одоо уур хилэн хүсэл шунал мунх гурав нь одоо бидний буруу одоо бодлоос бий болдог юм а гэж. За энийг бол одоо орчин үеийн шинжилгээ ухааны эрдэмтэд ч гэсэн одоо энийг тайлбарлаж байна. Миний одоо таньдаг одоо нэг эрдэмтэн шинжилгээ ухааны эрдэмтэн байдаг. Тэр одоо 100 гаруй өндөр настай. Тэр олон жилийн турш одоо уур хилэн уурын одоо улмаас сэтгэлний хямарч зов чаналж байгаа маш олон хүмүүстэй уулзаж одоо ярилцсан. За тэрний нэрийг бол Арн Бек гэдэг. Би анх одоо түүнтэй уулзах үед 84 настай байсан тэр хүн. За тэр хүн надад юу гэж хэлсэн бэ гэхлээр надад одоо би олон жилийн одоо ажлыгаа ингээд одоо товчлоод товчлох юм бол за одоо энэ надад нэг зүйл ажиглагдлаа гэж хэлсэн байна. За тэгээ энэ юу гэсэн бэ гэхлээр одоо ууралж байгаа хүн хэн нэгэн хүнд уурлахдаа түүнийг үнэхээр одоо муу хүн гэж харж байгаа. Ингэж харж байгаа энэ хандлагын одоо 90% нь одоо тухайн хүний өөрийнх нь ердөө зөвхөн төсөөлөл байсан байдаг юм а гэж одоо энэ олон жилийн одоо ажиллаа дүгнж хэлэхдээ бол ингэж дүгнсэн байна. За тэгээд үүнтэй одоо адилхан одоо бид нэр олон зүйлийг одоо бид нар өөрсдөө төсөөлж бодоод энийг одоо сайн гэж бодох эсвэл муу гэж бодох үүнийг дагаад одоо заримд нь шунах, заримд нь уурлах одоо үзээ ятгах гэх мэт одоо ийм олон одоо сөрөг хөдлөлүүд бол бий болдог юм. За хятадын нэгэн одоо quantum physics-ийн эрдэмтний бичсэн нэг номыг уншсан. За үнэхээр одоо quantum physics-д итгэлтэй ийм хүнд бол одоо түүний одоо сэтгэл нь бол үнэхээр одоо хүчтэй одоо сөрөг сэтгэлүүд нь бол одоо хүч багтай байна гэж одоо тодорхойлж бичсэн байсан. За тэгээд одоо өөрт таалагдахгүй байгаа нэг зүйлийг одоо ууралж явах үед тухайн хүн одоо нэг хүнд одоо
уурлах үед бол үнэхээр муу хүн гэж одоо харж идэг. За тэгээд нэг хэд хоногийн дараа ууранд гарцсан үед нөгөө хүнийг эргэж харахад бол төдийлөн тийм муу хүнч биш юм шиг одоо санагдах тохиолдол байдаг юм аа. Тийм учраас одоо бид нар маш олон зүйлийг одоо бид нар өөрсдөө ингэж тодорхойлж өөрсдийн талаасаа одоо ингэж төсөөлж одоо түүндээ автаж одоо ингэж одоо явдаг. Мөн одоо адилхан одоо өөр таалагдаад байгаа тэр зүйлийг одоо үнэхээр гоё сайхан зүйл гэж одоо боддог одоо тухайн үед тэгж бодож байгаа боловч хэсэг хугацааны дараагаар тэр үнэхээр сайхан зүйл байсан уугүй юу одоо бас арай өөр болцсон байх тохиолдол байдаг. Тийм учраас бид бүхэн бүгдээрээ одоо юмс үзэгдлийг сайн одоо ойлгож авч чадах юм бол бидний одоо тэр нэг буруу хандлагууд бол байхгүй болно юм. Тийм учраас одоо бидний байр суурьнаас бол үнэхээр тэр Кант физикийн үзэл онолыг сайн ойлгож авч чадсан хүнд одоо тэр одоо сөрөг муу сэтгэлүүд нь бол тийм хүчтэй төрхөөргүй юм байна гэж бодогдож байна. За тэгээд үнэхээр бүтсэн одоо очроор огтлогч гэдэг нь бол одоо огтлох таслах гэсэн утгатай юм. За тэгээд энэ нь бол юуг таслах гэж нөө гэхээр үнэхээр бүтсэн гихтэр мунхагийг арилгах таслах одоо ийм утгатай юм аа. За тэгээд энийг юугаар таслах уу гэвэл одоо хоосон чанарыг онож мэдсэн бэлэг оюунаар таслах юм аа. За Нисоносыг дарахад Нисоносыг дарах гол ерөндөг нь бол одоо нэгүсгэн сэтгэл биш юм. Би үгэн одоо онолыг ойлгосноор бол одоо бид нэр одоо тэр биед баримтлахыг одоо арилгаж чадна. Харин хоосон чанарын үнэхээр бүтсэн гих одоо энэ буруу үзлийг арилгахын тулд дан ганцхан бэлэг оюун биш. Үүн дээр нэмээд одоо би асрал инрэл одоо аргын талыг одоо бид нар хөгжүүлж чадах юм бол сайхан сэтгэлийг хөгжүүлж чадах юм бол одоо яг угтаа бэлэг одоо бэлэг оюуны хүчээр энэ үнэхээр бүтсэн гэдгийг одоо буруу үзлийг арилгаж чадах юм аа. За ингээд Биберийн хэмээн сонсон нэгэн цагт ялж төгс нөхцөн Шаровастын ялгууч хаан хөвгүүний цэцэрлэг итгэлгүй эдэн өглөгтийн хотлыг баясгах хүрээнд 1250,000 тэхлэг аяга тахимлагийн их уургууд хийгээд бодисдва махасдва нугуудын хам залран буй үлгөө тэндээс ялж төгс нөхцөн байр өглөө үеийн цагт шамтав хийгээд ном төвцөг лагшиндаа сойрхож бадар аяг бариад Шаровастын их хотод Бенуад эдэн морилвоо. Тинхүү ялж төгс нөхцөн байр Шаровастын их хотод Бенуад эдэн морлон аман идэг зоглохгүй эдэний үлийг үлдсэн бөгөөд өдөөс хойш идэг төвчин бадар аяг ба ном төвцөө тавьж аман игэнэ зайлаад зассан дэвсгэрэн дээр очир цавилгаагаар лагшин цэг шулан дөрөвдүг илдэд талбан заларваа. Тэгээд олон гэлэнбэр ялж төгс нөхцөн хаан залран буй тэнд одж хүрээд ялж төгс нөхцөний үлмэд оройгоор мөргөж түүний гурвантай эргээд нэгэн дор суум мөн тэр цагт насан төгөлдөр суубуудын тэдний дунд цун аваа. Субуудын суудлаасаа босон дээд хувцас нэгэн мөрөндөө нөмөрч баруун өвдгөрөөс өгдөн ялж төгс нөхцөний зүгт алгаа завсрам бүхэж ялж төгс нөхцөнд ийн хэмээн алтгава. Ялж төгс нөхцөн түүнчлэн анжирсан дайснаа дарсан үнэнхүү төгсгсөн бурхан байр бодисдва махасдва нугуудад хэдий чинээний тусаг дээд чинээний тусын дээдэр тусалсан хийгээд түүнчлэн анжирсан байр бодисдва махасдва нугуудад хэдий чинээний огоо тушаахын дээдэр огоо тушаас нь ялж төгс өгсөн мэнэ. Гайхамшиг болоо. За ингээд энэ хэсэг дээр бол одоо бурхан багшаас асуулт асуусан тухай гарч байна. За бурхан багш одоо хуураг одоо лам хуураг болоод одоо дөрвөн язгуурт оршино гэж байдаг. Үүний нэг нь бол одоо их одоо игэл даруу одоо жирийн игэл даруу байхыг одоо чухалчилдаг ийм зүйл юм. За тэгээд бурхан багш энэ хэсэг дээр хувцс одоо хэрхэн яаж өмссөн тухай хэрхэн одоо игэл даруу оршиж байсан тухай одоо энэ хэсгээр гарч байгаа маа. За тэгээд асуулт нь бол одоо бодисдва махасдва нугуудад хэд тусын дээдэр тусалсан хийгээд асуулт нь бол энэ байна. Бодисдвын хөлгөнд үнэнхүү орчноор хэрхэн орчих болоо, хэрхэн бүтээх болоо, хэрхэн сэтгэлийг машид барих болоо хэмээн алдахгүй ялж төгс нөхцөн бэр насан төгөлдөр субуудад ийм хэмээн зайлуулаа. Субуудын
сайн тэр ийм болоо түүнчлэн ажирсан бор боцото махасото нөгөөдөд тусын дээр тусалсан болоо түүнчлэн ажирсан бор боцото махасото нөгөөдөд огоо тушаахын дээр огоо тушаасан болоо. За огоо тушаахын өдө бүлэг гэж байдаг. Эхлээд хоосон жанрын сургаалыг номлоод за тэгээд түүний дараагаар номлол дуусны дараагаар энэ сургаалыг бол одоо ингэж хариуцж авч явах хэрэгтэй, ингэж хадгалах хэрэгтэй гэж одоо айлцсан байдаг. Энийг бол одоо огоо тушаахын бүлэг гэж үздэг юм. За тэгээд хэдий хэмжээнд одоо энэ гариг дээр одоо энэ гариг дэлхий дээр бурхны шин орчин тэр хугацаанд энэ номыг одоо сургаалыг одоо үеийн үед одоо хадгалж хөгжүүлж дэлгэрүүлж явах хэрэгтэй гэсэн одоо ийм одоо гол утгатай ийм бүлэг байгаа юм аа. Тиймээс бол сонсоод одоо субботын тиймээс бол сонсоод сэтгэлдээ маш их сайдар барихтун бодисодын хүлгэнд үнэнхэн орсноор хэрхэн оршихыг гээд хэрхэн бүтээх хэрхэн сэтгэлдээ маш их барихыг бибер чамд номлосгоо ялж төгснөгдсөн байна. Тийм үлцгүй хэмээн айлтгаар насан төгөлдөр субботын ялж төгснөгдсөний альдсанчлан сонсоход ялж төгснөгдсөн бурхан байр насан төгөлдөр субботыг ийм хэмээн зарлалва. Субботын үүнд бодисодын хүлгэнд үнэнхэн оргосод ийм хэмээн бибер хэдий жинэний амьтдыг амьтанд хураахгүй бор хураасан өндгнөөс төрсөн ба уманаас төрсөн ба. За ингээд энэ хэсэг дээр бол одоо төрөл юу юунаас төрдөг тухай одоо гарч ийн өндгнөөс төрсөн ба уманаас төрсөн ба дулаан чийгээс төрсөн ба хувилж төрсөн ба дүрст ба дүрсгүй ба. За энэ хэсэг дээр бол одоо ертөнцийн 3 орны тухай хүсэлт орон, дүрст орон, дүрсгүй орон гэсэн одоо энэ 3 одоо ертөнцийн 3 орны тухай гарч байна. Хурам мэдхүйд ба хурам мэдл өгөөд ба хурам мэдл өгөөд бус буюу амьтны язгуур хэдий ч нэг амьтан нэрийдэхгүй байр нэрийдсэн тэр бүгдийг цогцсийн үлдэгдэл өгөө нирваны агаарт огоод гаслангаас гитлэх болтугай. За энэ хэсэг дээр бол одоо би цогцсоос тусдаа одоо мөнхийн бие хэмээгч гэж байхгүй гэдгийг одоо энэ хэсэг дээр гаргаж байгаа юм. За мөн одоо би цогцсыг одоо би цогцсыг би гэж бодоод байгаа энэ одоо би хэмээгч нь бол одоо нэрийтгэлийн төдөөд оршиж байгаа гэдгийг одоо энэ хэсэг дээр гаргаж байна. Тэр мэд хязгааргүй амьтад гаслангаас огоод гитлснээр амьтан алинж гаслангаас огоод гитлэх нь үгүй болоо хэмээн сэтгэл үүсгэх дүн. За энэ хэсэг дээр бол үнэмлэхийн үннийг одоо номлож байна. За одоо томьёолын төдөөд бол одоо амьтад зовдөг, жаргадаг одоо ийм одоо үзэгдлүүд байдаг, ийм зүйлүүд бол байдаг юм. За тэгээд энийг эдгээр бүгдийг наривчлан одоо бүр одоо туйлын одоо мөн чанарыг одоо сайн үзэх юм бол бүгд хоосон чанартай юм аа. Бүгд одоо зовж байгаа амьтанч тэр жаргаж байгаа амьтанч тэр бүгдээрээ эцсийн одоо туйлын мөн чанартай бол хоосон чанартай юм аа гэж. За тэгээд амьтан гэтлэх нь алинч гаслангаас огоод гэтлэх нь үгүй болоо хэмээн сэтгэл үүсгэх. Тэр юуны учир болоо хэмээвээс субботы хэрэг бодисодоор амьтанд хурам мэдлэр орвос түүнийг бодисодоо бус хэмээхэн учир болоо. Тэр юуны учир болоо хэмээв субботы бодисодоо алин бар амьтанд хурам мэдлэр орох, амьд хурам мэдлэр орох, бодголд хурам мэдлэр орвос тэрээр бодисодоо бус хэмээхэн учир болоо. За ингээд энэ хэсэг дээр бол одоо бэлэг оюунаар гэгэрэлд зорих гэж одоо гарсан одоо энэ тэр тухай энэ хэсэг дээр гарч байна. За бодисодоо бар эдэд үл оршин өглөг өгөхтөн алин ч үл оршин өглөг өгөхтөн дүрсэн ч үл оршоод өглөг өгөхтөн түүнчлэн дуу үнэр амд хөрөлцгүй хийгээд юмсд ч үл оршин өглөг өгөхтөн субуди бодисодоо бар алинч бол үнэнд баримтлахын хурам мэдлэлд үл оршоод тэр мэт өглөг өгөхтөн тэр юуны учир болоо хэмээвээс бодисодоо алин ч үл оршин өглөг өгсөний буйны цогцсон субуди хэмчгэд хялбар бусын учир болоо. Субуди үүнийг хэрхэн сэтгэнэм дорн зүгийн утргой хэмчгэн хялбар хэмээн сэтгэнэм. Субуди түнчлэн өмнө өрн умар дээд доод зүг хийгээ зохис 10 зүгийн огторгой хэмчгийг хялбар хэмээн сэтгэнэм. За юм одоо нэрийтгэж шүтэн одоо барилдаж гарна гэдэг нь одоо бол одоо тухайн нэг зүйл дээр одоо шүтэж бий болж байгаа. За тэгээ үүнийг бол одоо нэрийтгэлийн төдөд оршиж байгаа гэдэг талаас нь харах юм бол одоо юмс бүх бүгдээрээ хоосон чанартай гэдгийг ойлгох болно гэж. Ялц төгс нөхцөн мэнэ лагшин бэлэг хотолч уусныг түүнчлэн ажигсан үл үзэх болоо.
Сободи хэдий чинэнд бэлэг хотолчуулсан төдий чинэнд хуурмаг болоо. Хэдий чинэнд бэлэг хотолчуулсан үгүй аваас төдий чинэнд хуурмаг бус болоо. Тиймийн тулд түнчлэн ажирсныг бэлэг хийгээд бэлэг үгүй хэмээн харахтун гэж альдах үед яалж төгсөн бурханд насан төгөлдөр Сободи бэр ийм хэмээн альдах ба. За бурхны одоо бэлэг найраг одоо бурхны одоо лагшин эдгэр бүхэн бидэнд одоо бид эдгэрийг бид нэр үнэхээр одоо байна гэж бодох байна гэж одоо бодох байна гэж одоо бодох үнэхээр байна гэж бодох юм бол буруу юм. Одоо энэ хэдийгээр үзэгдэж байгаа боловч энэ нь угтаа одоо хоосон чанартай юм а гэж одоо хандах ёстой. Бурхан минь ирээдүйн цагийн 500-ын эцэст дээдийн ном маш их дэвтэрхүүд энэ мэд судрын аймгийн үгийг номлогчдоор үнэнхүү хурам мэдлэг төрүүлэгч нэгэн гарах болов хэмээн айлдахуд ялж төгс нөхцөнбөр ийм хэмээн зарлаглаа. Сободи чибэр энэ мэд ирээдүйн 500-ын эцэст дээдийн ном маш их дэвтэрхүүд энэ мэд судрын аймгийн үгийг номлогчдоор үнэнхүү хурам мэдлэг төрүүлэгч нэгэн гарах болов хэмээн бүү өгүүлэгтэн. Сободи ирээдүйн 500-ын эцэст дээдийн ном маш их дэвтэрхүүд шагшаабад төгөлдөр эрдэм төгөлдөр бэлгүүн төгөлдөр бацатва махасато нөгөө төрөн гармуу. Сободи бацатва махасато тэдгээр нь нэгэн бурханд өргөл хөндлөл үлдэх бус нэгэн бурханд буйны үнцийг төрүүлэх бус. Сободи олон бөмбөн бурханд өргөл хөндлөлийг үлдэх бөгөөд олон бөмбөн бурханд буйны үнцийг төрүүлэх бацатва махасато нөгөө төрөн гарах болоо. Сободи алинхүү энэ мэд судрын аймгийн үгсийг номлохон буйнд сүжгийн ганц сэтгэл болсон төднийг түнчлэн ажиргсдээр таалан болгох болоо. Тэдгэрийг түншлэн ажигласдаар үзэн болгох болоо. Учир нь Сободи тэдгээр амтан бүгд хязгааргүй буйны цогцыг төрүүлэх ба огоод хураах болоо. Тэр юуны учир болоо хэмээн Сободи бодсото махасото тэдгээр нь бид хурам мэдлэр үл орох бөгөөд амтанд хурам мэдлэр үл орох, амьд хурам мэдлэр үл орох, бодголт хурам мэдлэр үл орох болоо. Сободи бодсото махасото тэдгээр нь номд хурам мэдлэр орох игээд ном өгөөдч хурам мэдлэр үл орох болоо. За тэгээд би гэж одоо бодох үедээ бол одоо бид нэр одоо үнэхээр бүтсэн би гэж одоо бодож болохгүй одоо би гэдэг юм байна бол угтаа одоо хоосон чанартай юм а гэж одоо бодох хэрэгтэй юм а. Сободи бацатва бар номыг буруугаар баримтжуул болох бөгөөд ном бусыг баримтжуул болохын учир болоо. Тиймээс бол үүнийг таалан түнчлэн ажиргч номын зүйл үүнийг сал метр мэдгэсэд номыг төвчин үлдэх тул ном бусыг өгүүлэх хэрэггүй юм хэмээн альцсан бөлгөө. Мөн бос яаж төгснөгцсөн бэр насан төгөлдөр Сободид ийм хэмээн зарлаглаа. Сободи үүнийг хэрхэн сэтгэн юм түнчлэн ажирсан ханцшгүй юу? За хотод нагарч унаа эрдний эрх номонд одоо би гэж одоо байх юм бол минийх гэдэг ойлголт бол аяндаа гарч ирнэ гэж одоо альцсан. За ингээд за тийм учраас тэдгээр одоо бүгдийн гол үндэс нь цөм нь болсон одоо би гэдгийг одоо арилах хэрэгтэй би гэх одоо үзлийг бол арилах хэрэгтэй байгаа юм аа. За одоо оюун ухааныг тус бүршлэн одоо наривчилж судалж ингээд наривчилж жижигрүүлсээр байгаад хамгийн одоо нарийн одоо оюун ухаан дээр төвлөрж хоосон чанарыг баслах хэрэгтэй. За хоосон чанар гэдэг нь бол үнэлэхүй утгыг одоо үнэлэхүй утгыг гаргаж байгаа. За тэгээд энэ хоосон чанарыг одоо номлохдоо бурхан багш одоо 16 одоо хэлбэрт одоо хувааж одоо айлцсан байдаг. За тэгээд энэ дотор 16 одоо хоосон чанар гэдэг нь гадаад хоосон чанар, дотоод хоосон чанар гэж одоо айлцсан байдаг. За үүн дотор бол хоосон чанарыг одоо үнэхээр бүтсэн гэж одоо баримталж болохгүй гэдгийг одоо чухалчилж айлцсан байдаг. Хоосон чанарыг хүртэл одоо хоосон чанарт харах хэрэгтэй гэж одоо айлцсан гэж.
최장 뭐라 소원 비슷해 최뭐이면 무슨 뭐 대변은 될래 공대 지시 쉬는데 승도 쉐바 남게 최 남장 뭐라는 최뭐이면 사지면 최송소 샹양 샹양서는 내 집에서 너 버려는 되게 제 가다도 뭐 점주로 지신이 무슨 지시 뭐 강원은 뭐 양도 소배 천주 Субоди үүний хэрхэн сэтгэн нам түүнчлэн ажилласан хансшгүй өнөхөө төгссөн бодийн хутгадаар илтэд төгссөн бурхны хутаг болсны ном алим буй хэмээн сэтгэнэм түүнчлэн ажилласан бор ном тэр альныг ном тэр үзүүлсэн хэмээн сэтгэнэм хэмээн альдахгүй насан төгөлдөр субодор яаж төгссөн ийм хэмээн альдах ба яаж төгснөгдсөн бэ би бэр таны айл дөрийн утгыг эрен үзвээс түүнчлэн ажилласан хансшгүй өнөхөр төгссөн бодийн хутгадаар илтэд төгссөн бурхны хутаг болсон ном алин ч үгүй болоо түүнчлэн ажилласан үзүүлсэн ном тэрвэр алин ч үгүй болоо. Тэр юуны тул болоо хэмээн түүнчлэн ажилласан бэр тэрхүү ном алин ч ном бус ном үгүйнч бусын тулд болоо. Тэр юуны тулд болоо хэмээн гутгтын бодгол нугууд хуран эс үлдснээр машид ялгасны тулд болоо. Үүний хэрхэн сэтгэн язгуурын хөвгөн хөгээд язгуурын охин алим нэг бээр 3000 их мянган ертөнцийн орныг 7 зүйлийн эрдэнээр машид үүргээд өглөг өгөөс язгуурын хөвгөн хөгээд язгуурын охин түүнд боёны цогц ихэр төрн хэмээн сэтгэнэм субуди бэр бурхан минь ээ бурхан багш минь ээ их болоо амгалангаар ажилласан минь ээ их болоо язгуурын хөвгөн хийгээд язгуурын охин түүнд боёны цогц ихэр төрөх болоо тэр юуны тул болоо хэмээвс боёны цогц тэр нь цогц үгийн тулд болоо. Тиймийн тулд үнчлэн ажилласан боёны цогц хэмээн альдсан болоо хэмээн алдах бай. За тэгээд энэ хэсэг дээр бол одоо хоосон ч үнэмлэхийн утгыг одоо тайлбарлаж байна. Үнэмлэхийн утгыг одоо харьцангуй үнний арга ухаанаар нотлох боломжгүй юм а гэж. Одоо тэр хэсэг энэ тухай одоо альдж байна гэж. Язгуурын хөвгөн хийгээд язгуурын охин тэргээр 3000 их мянган ертөнцийн орон үнийг 7 зүйлийн эрдэнээр машин дүүргээд өглөг өгснөөс энэхүү номын зүйлээс адагтаа 4 үгийн шилэгдээд ихнэгч тогтоон бусдад номдож өнөхөө машид үзүүлэхэд түүнээс нэн их тоолшгүй цаглашгүй боёны цогц төрөх болоо. Тэр юуны учир болоо хэмээвс субуди түүнчлэн ажилласан дайснад дарсан өнөхөө төгсгсөн бурхны хансшгүй өнөхөө төгсгсөн бодийн хутг нь үүнээс гарсан бөгөөд ялж төгснөгдсөн бурхад ч үүнээс мэдлсэн болоо. За ингээд бэлэг оюунаар одоо гэгэрэлд зорих гэдэг одоо энэ хэсэг одоо энэ тухайн энэ хэсэг дээр гарч иж байна. Тэр юуны учир болоо хэмээн субуди бурхны ном хэмээс нь тэдгээр бурхны ном үгүг түүнчлэн ажилласан бээр альдсан учир болоо. Тиймээс бол бурхны номууд хэмээсэн болов. Сумбуди үүнийг хэрхэн сэтгэнэм үргэлжид орогч бээр үргэлжид орогчийн үрийг олов хэмээн бодвон хэмээн сэтгэнэм. Сумбуди бээр ийм хэмээн алдах. Ялж төгснөгдсөн бурхан минь ээ тийм бус болоо. Тэр юуны учир болоо хэмээвс ялж төгснөгдсөн бурхан минь ээ тэрээр юунд ч орох нь үгүй учир болоо. Тиймээс бол үргэлжид орогч хэмээх бүлгөө. Дүрсэнч бол үл орох ба дуунд бус үнэрт бус амтанд бус хөрөлцгөөд бус юмс нугуудад ч үл орох болоо. Тиймээс бол үргэлжид орогч хэмээх бүлгөө. Тэр юуны учир болоо хэмээс яаж төгснөгдсөн бэ? Хэрэг үргэлжид орогч бэр бибэр үргэлжид орогчийн үрийг олов хэмээс сэтгэвс энэ нь түүний биед баримтлахгүй болох болоо. Амьтан дор баримтлахгүй, амьд дор баримтлахгүй, бодгол дор баримтлахгүй болох бүлгөө. Яаж төгснөгдсөн бурхан бэр зарлаг болроо. Субуди үүнийг хэрхэн сэтгэнэм нэгэн удаа харин эрэгч бэр бибэр нэгэн удаа харин эрэгчийн үрийг олов хэмээн бодмон хэмээс сэтгэнэм. Субуди бэр ин алдгаа. Яаж төгснөгдсөн бурхан минь ээ тийм бос болоо. Тэр юуны учир болоо хэмээс нэгэн удаа харин эрэгчийн хотогт орсны ном алин бэрч үгэн учир болгоо. Тиймээс бол нэгэн удаа харин эрэгч бэр хэмээх болгоо. Яаж төгснөгдсөн бэ? Хэрв нэгэн удаа харин эрэгчвэр бибэр нэгэн удаа харин эрэгчийн үрийг олов хэмээн сэтгэвээс энэ нь түүний биед баримтлах болно. Амьтан дор баримтлах, амьд дор баримтлах, бодгол дор баримтлах болно. Бурхан багш зарлаг болроо. Субуди үүнийг хэрхэн сэтгэнэм харин үл эрэгчвэр бибэр харин үл эрэгчийн үрийг олов хэмээн бодмоо хэмээн сэтгэнэм. Субуди бэр айлтгаа.
Яаж төгснөгцөн мэнэ. Тийм бус болоо тэр юуны тулд болоо хэмээвээс харин үл эрэгчийн хотогт орсон ном алин барьж үгийн тулд болоо. Тиймэнд бол харин үл эрэгч хэмээх болгоо. Бурхан зарлиг болрон сүбүүдийн үүнийг хэрхэн сэтгэн мархад байр бибээр архтын үрийг олов хэмээн бодмон хэмээн сэтгэн сүбүүдийн бэр аль бурхан мэнэ. Тийм бус бол тэр юуны тулд болоо хэмээвээс архад хэмээхэн ном алин ч үгүй болоо. Тиймэнд бол архад хэмээх болгоо. Яаж төгснөгцөн мэнэ. Хэрв архад байр бибээр архтын үрийг олов хэмээн сэтгэвэл энэ нь түүний биед баримтлахыг болно. Амьтан дор баримтлах, амьдор баримтлах, бодгол дор баримтлах болно. Бурхан минь намайг түнчлэн ажирсан дайснад дарсан өнөөхөө төгсгсөн бурхан бэр нисванаас үгүй оршигч нарын дээд хэмээн бошиг үзүүлсэн болоо. Яаж төгснөгцөн мэнэ. За ингээд өнөөдөр энэ хүрээд зогсноо. Тэгээд энэс хойших нь бол маргааш үргэлжлэнэ. За одоо ингээд шүтэн барилдлахын магтаал номоо эхэлье. За бэлэг баримтын сургаалын одоо сургаалыг бол дотор нь хоёр ангилдаг. Одоо хоолны чанарыг тайлбарлсан мөн одоо гэгэрэл төрх эрдмийн дистралыг тайлбарлсан одоо ийм хоёр хэсэгт одоо хувааж байгаа. Бог зонховын одоо айлдварт алтан эрх гэх юм одоо ийм ном зохиолуудад алтан эрх гэдэг нь бол одоо ил тонхон чимэгийн одоо тайлбар юм. За энэ ном бол одоо үнэхээр энтхийн эрдэмтдийн одоо тайлбар ном сургаалтай холбож тайлбарлсан одоо гайхамшигтай ном юм. За ер нь бол одоо бог зонховын одоо ном сургаалыг одоо залуудаа номлосон ном үзэж явах үедээ зохиосон, ном үзэж дуусныхаа дараа зохиосон гэж одоо янз янзаар одоо үздэг. За тэгээд одоо насан өндөр болсон хойно зохиосон одоо ном сургаалууд бол үнэхээр одоо онцгой зүйлүүд бол ажиглагддаг. Жишээлбэл одоо насан өндөр болсон хойно зохиосон одоо энэ Даниэл гişидний бог их одоо ном байна. За төв үзлийн тааллын тайлбар заваа бэлгүүний үндэс гэдэг номыг одоо насан өндөр болсон хойно зохиосон үнэхээр гайхамшигтай. За би олон одоо хоосон чанарын одоо ном сургаалыг би нэлээдгүй үзэж судлаа. Тэгээд ингээд бас эндээс ингээд ойлголт авахд эдгээр номууд бол маш их тус болсон юм аа. За тэгээд өөрийн үзэж судалсан одоо мэдж авсан зүйлээ одоо ахин бодож өдөр болгон одоо ахин дахин бодох хэрэгтэй. Ангийн ахин дахин бодож өөрийн одоо болгож эзэмшиж авч чадах юм бол одоо бидний одоо энэ муу сэтгэлүүд арилгахад үнэхээр одоо тустай байдаг юм аа. За бог зонхоо одоо бурхны одоо буддийн гүн ухааны ном сургаалд маш их суралцж тэгээд ингээд хоосон чанарын одоо үзэл ойлголтыг одоо олж авсан. За тэгээд ер нь бол одоо бурхан бог зонхоо залуугаас одоо мандшир бурхантай уулзсан гэдэг. За тэгээд бог зонхоо одоо мандшир бурхантай уулзах үедээ одоо олон асуулт асуусан байна. Тэгээ ялангуяа одоо төв үзлийн одоо ном сургаалд ийм одоо ойлголт одоо янзын одоо эргэлзээ их гарч иж байна. Тэгээ миний энэ одоо ойлголтууд миний надад төрсэн энэ ойлголтууд одоо ямар ойлголт вэ гэдэг ингээд асуух үед мандшир бурхан одоо таны энэ одоо ойлгож авсан энэ зүйлүүд бол буддийн гүн ухааны одоо төв үзлийн одоо хоёр одоо төвшин байдаг. Энэ хоёр төвшний аль нь ч биш юм а гэж одоо ингэж альцсан байна. За тэгээд хэдий одоо тийм байсан ч гэсэн одоо бог зонхоо улам одоо ном үзэж судалсан байна. Одоо өшөөх одоо илүү их одоо судалж багш одоо нүгэл хилэнцээ арилгах, буян хураах одоо энэ аргыг одоо улуу өшөө илүү их хийж за тэгээд одоо өөрийн одоо багш сүсэг багштай одоо сүсэг бишрлээ алдахгүй ингэж одоо ном сургаалыг үзэж судлах юм бол одоо удалгүй одоо төв үзлийн одоо онол өөртөө чинь төрөх болно гэж одоо айлцсан байна.
За тэгээд ингэж Мансуур бурхан ингэж айлцсан учраас одоо тухайн үед богд зонхоо одоо ном сургаал ном одоо хөдөлж заадаг байсан шавнарт. За тэгээд үүнийг төр орхиод одоо олгаа гэдэг газар төвдийн одоо олгаа гэдэг газар очиж одоо нүгэл хилэнц арилгах буян хураах одоо аргад их одоо шамдсан байна. За тэгээд ингээд одоо шавнарт одоо ном сургаал номлолтгоо ингээд зогсоогоод ингээд явжхлаар одоо олон хүмүүст бас жоохон одоо сэтгэл гонсгор үлдэх болов гадны хүмүүс одоо энийг төдийлөө сайшаахгүй болов гэж одоо бодоод энэ ингэж асуух үед одоо Мансуур бурхан амьтны тусыг хэрхэн яаж хийх аргыг би мэдж байна гэж одоо ингэж ялцсан гэдэг. За ингээд за тэгээд ингээд аглагт очоод одоо буян хураах нүгэл хилэнц арилгах одоо энэ арга одоо энэ зан үйлдэл маш хүчтэй одоо шамдсан. За тэгээ үүний дараагаар бол одоо энэ төв үзлийн одоо ном сургаалд одоо их суралцсан. Будда балида гэх мэт одоо олон номыг үз судалсан байна. За тэгээд за ингээд одоо Будда балида номыг үзэж байгаа бэлгүүний үндэс номыг үзэж байгаад одоо 27 дугаар бүлгийн одоо үед одоо төв үзлийн одоо онол өөрт нь мэндэлсэн гэж одоо түүхэнд одоо үздэг юм аа гэж одоо энийг одоо хоёр янзаар тайлбарладаг. Тэгээ ямар тааж байсан одоо хожим одоо аглагт одоо морилж одоо буйныг хураах нүгэл хилэнцийг арилгах ингэж одоо ингэснээр Будда балида номыг одоо үзэж судалж иж одоо энэ төв үзлийн одоо онол өөрт нь мэндэлсэн юм. За ингээд одоо төв үзлийн онол одоо өөрт нь төрсөний дараагаар одоо үнэхээр бурхан багшид одоо агуу их сүжиг төрж одоо маш их одоо сүжиг төрж тэгээ тэрхүү сүсэг бишрэлтэд хөтлөгдөж одоо энэхүү шүтэн барилгын магтаал гэдэг номыг одоо зохиосон юм а гэж. За шүтэн барилгын магтаал сайн номлоо зүрхэн хэмээх оршваа. Намуугүр манзуг хаяа. За ингээд ихний одоо хийжиг дээр нь бол одоо бэлгүүний үндэс номын одоо мөргөлийн шүлэг орж ирдэг. За үнэхээр шүтэн барилгыг үнэхээр одоо ойлгож авч чадах юм бол төрөх нь үгүй, өөхөх нь үгүй, явах гэж үгүй, ирэх гэж үгүй юм аа гэж одоо энэ хэсэг дээр гардаг. За тэгээд юмс үзэгдэл үнэхээр одоо бүтсэн гэж бодож байгаа энэ одоо бодлыг энэ одоо мунхгийг одоо арилгах олон одоо ном сургаал байдаг, олон ухаан байдаг. За тэгээд эдгээр нэг нь бол одоо бэлгүүний үндэс номод одоо гардаг аа. За ингээд энэ нэг одоо арга ухаан нь бол юу юм бэ гэхээр одоо энэ шүтэн барилгын онол юм. Шүтэн барилдаж гарах үе гэдгийг одоо ойлгож авч чадах юм бол шүтэн барилдаж гарах уу гэдэг нь бол одоо аливаа нэгэн зүйл дээр шүтэж түүний одоо түүнтэй харгалзаж бий болж байна гэдэг маань бол өөрийн мөн чанараасаа бүтээгүй гэдгийг одоо харуулж байгаа юм аа. За тэгээд энэ одоо шүтэн барилгын одоо магтаалыг шүтэн барилдахыг одоо мөн одоо хэрхэн яаж тайлбарласан байдг вэ гэхээр шүтэлцэж гэдэг нь бол бусад одоо ямарваа нэгэн зүйлд одоо шүтэж харгалзаж бий болж байгаа. Энэхүү би ингэж бий болж байгаа нь бол өөрийн мөн чанараасаа бүтээгүй гэдгийг одоо хэлж байна. Шүтэн барилдаж гарах уу гэж байгаа. Гарна гэдэг маань бол одоо үнэхээр одоо хоосон биш, үнэхээр одоо туйлын хоосон биш. Ямар нэгэн одоо тийм нэг
одоо тустай хорлолтой гэх мэт одоо үйл хэрэгүүд хийж байгаа огтос байхгүй гэсэн одоо ойлголтыг бол няцааж байгаа юм а гэж. Тэгэхээр энэ нь бол одоо шүтэж гэдгээр нь бол одоо хоосон чанартайг одоо харуулж байна. Гарах гэдгээр нь барилдаж гарах үе гэдгээр нь бол одоо огт байхгүй гэдгийг няцааж байгаа юм а. Тийм учраас шүтэн барилгын онол гэдэг нь бол одоо хоёр туйлыг өгөөсөхийн одоо туйлыг хэтрүүлэхийн одоо туйлыг энэ хоёр туйшрлыг хоёуланг нь арилгадаг ийм одоо хоосон чанарыг нотолдог ухааны одоо хамгийн дээд нь хаан мэт ухаан юм а гэж магтсан байдаг. За ингээд шүтэн барилгын одоо эхний шүлэг нь аль нэг болгоон номлосноор хандсшгүй айлталт багш болсон гэж. За тэрхүү ямар нэгэн зүйлийг одоо ойлгоснороо бол тэр хүн одоо тааллын одоо хамгийн одоо дээд таалтай. Тэрхүү одоо тэр ойлголтыг одоо зарлаглаж айлдснараа одоо хандсшгүй одоо багш юм а гэж ингэж одоо магтсан байна. За энэ нь юу юм бэ гэвэл шүтэн барилга юм а. Шүтэн барилгын онолыг одоо болгоосноороо тэр хүн бол одоо хандсшгүй одоо дээд багш юм түүнийг номлосноор хандсшгүй одоо айлдагч юм а гэж магтсан байна. За тэгээд энэ яагаад одоо энэ шүтэн барилгын одоо онолыг ойлгож авах нь яагаад чухал юм бэ гэвэл за ертөнцийн доройтол бүгд түүний одоо бүр доройтол бүгдийн үндсэн мунхаг юм. За бурхан багшийн айлдсан одоо 84 мянган номын цогц нь бол одоо бүгдээрээ зовлонгийн одоо зовлон арилгах, зовлонгийн уг үнцийг арилгахын төлөө одоо айлдсан юм. За тэгээд энэ одоо энэ нь бол одоо тухайн үеийн одоо нэг зовлон арилгах бус бүр одоо зовлонгийн уг үнцийг одоо арилгах юм. Уг үнцээр нь арилгахыг одоо зорьсон гэж. Тэгээд зовлонгийн уг үнц нь хаанаас бий болж байгаа гэвэл мунхагаас бий болж байгаа юм а гэж. За тийм учраас одоо ертөнцийн дороотол бүгдийн одоо уг үнц нь мунхаг юм а гэж. За тэгээд мунхаг гэдэг нь бол одоо ухаан юм. За тэгээд энэ ухаан гэдэг нь бол одоо юмс үзлийг одоо чанх юмс үзэгдлийн одоо мөн чанарыг чанх буруугаар нь одоо бодохыг хэлж байгаа юм а гэж. За тэгээд одоо мунхаг гэдэг нь бол одоо буруу одоо үзэл юм. За тэгэхээр энэ буруу үзлийг энэ одоо юмс бүхэн бүгдээрээ мөн чанартай бүтсэн гэхэд энэ буруу үзлийг яг үүний одоо эсрэг ерөндгөөр нь одоо дарна гэж. Энэ эсрэг ерөндөг нь бол юмс үзэгдлийн мөн чанарыг үнэн зөвөөр нь таньж чадсан сарвал бэлэг оюун юм а гэж. За тийм учраас энэ одоо мунхгийг одоо бид нэр сарвал бэлэг оюунаар одоо дарах ёстой. За одоо гадаад юмс үзэгдлийг за юмс үзэгдлийн одоо мөн чанарыг таних чадвар бол одоо биднэрт байдаг аа. За тэгээд хэдийгээр одоо бидэнд ийм чадвар байгаа боловч одоо гатны одоо шалтгаан сөрөг муу шалтгаан одоо энэ биднэрт одоо мунхаг энэ ясванаас муу сэтгэлүүд ийм олон янзын одоо гадны сөрөг нөлөөнд одоо автсны уламаас бид нэр юмс үзэгдлийн эцсийн мөн чанарыг бол таньж чадахгүй байгаа юм аа. Тийм учраас одоо арилгах гэдэг нь бол одоо арилгах гэдэг нь бол юмс үзэгдлийн одоо эцсийн мөн чанарыг танихад саад болж байгаа тэр одоо буруу одоо ясванаас сэтгэлүүдийг бол арилгахыг хэлж байгаа юм аа гэж. За тэгээд бурхан гэдэг нь бол эхний одоо бурхан гэдгийг төвдөр санжаа гэдгийн эхний сан гэдэг нь бол одоо энийг хэлж байгаа юм. За тэгээд дэлгэрэх гэдэг нь бол дараад нь одоо тэр энэ саад одоо бэрхшээлийг юмс үзэгдлийн мөн чанарын одоо эцсийн мөн чанарыг таних мэдхэд саад болж байгаа тэр одоо зүйлүүдийг арилгаад тэгээд дараад нь одоо өөрт байгаа тэрхүү чадвараа хөгжүүлэхийг хэлж байгаа юм а гэж. За ингээд ертөнцийн дороотол бүгдийн үндэс нь бол мунхаг юм. Мунхгийг одоо арилгах гол арга нь шүтэн барилгын онол юм а гэж.
За ингээ шүтэн барилгын одоо хоосон чанар гэдэг нь бол онцгой юм а гэж. Нэрийтгэлийн төдөд оршиж байгаа гэдэг энэ нэрийдэж одоо оршиж байгаа гэдэг энэ шүтэн барилгын энэ онол нь бол одоо зөвхөн одоо хоосон одоо чанарыг номлодог төв үзлийн одоо онцгой номлол болдог. Ер нь бол уг үрийн шүтэн барилгыг бол одоо бурхны шишний бүх одоо үзэл онолоо одоо бурхны буддийн гүн ухааны бүх төвшөнд одоо номлодог. Харин одоо нэрийтгэлийн төдөд шүтэн оршиж байгаа гэдэг энэ ойлголтыг бол зөвхөн одоо буддийн гүн ухааны хамгийн дээд төвшний одоо төв үзлийн онолоор номлодог юм а гэж. За ингээ бурхан багшийн айлцаг одоо анх тур номыг хүрдүүлэх одоо хотготын 4 үнний сургаал За ингээд бурхан багшийн айлцсан одоо ном сургаалууд хотготын 4 үнний сургаал тэргүүтээ одоо энэ сургаал бол бүгдээрээ одоо түрүүн хэлсэнчлэн одоо зовлонгийн үнцийг арилгах тухай одоо номлосон. Үүн дотроос одоо хамгийн онцгой нь бол одоо энэ бэлэг баримтын шүтэн барилгын одоо онолыг номлосон энэ сургаал юм а гэж. За шүтэн барилга гэж юу? Шүтэн барилга гэж одоо шүтэн барилдаж гарах уу гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэвэл за шүтэн барилдаж гарах уу гэдэг нь бол одоо хоёр янзаар тайлбарладаг. Уг үрийн шүтэн барилга гурван янзаар тайлбарладаг гэж. Одоо уг үрийн одоо шүтэн барилга мөн одоо хувь хийгээд одоо хувийн одоо гişүүд төв хувийг одоо түүн дээр үндэслэж одоо нэрийдэх гэсэн одоо нэг юм хэсэг байгаа. Харин одоо төв үзлийн одоо төвшөнд бол одоо юмс бүхэн бүгдээрээ одоо нэрийтгэлийн төдийд оршиж байгаа гэдэг одоо ийм гурван янзын одоо шүтэн барилгын ойлголт байдаг гэж. За шүтэн барилга одоо жишээлбэл уг үрийн одоо шүтэн барилга нь бол уг нь үр дагавартайгаа одоо шүтэж үр дагавар нь угдаа шүтэж одоо бий болдог гэдэг ойлголт юм. Үр дагавар дээр харгалзаж уг гэж одоо уг шалтгаан гэж одоо нэрлэж байна. Уг шалтгаандаа харгалзаж үр дагавар гэдэг ойлголт гарч иж байгаа юм аа. За үр дагавар бий гараад ирсэн үед одоо уг шалтгаан байхгүй болсон байдаг. Хэдийгээр уг шалтгаан байхгүй болсон ч гэсэн түүний тухайн үр дагаврыг бол уг шалтгаанд харгалзаж одоо үр дагавар гэж тодорхойлох юм аа. За уг шалтгааны одоо томьёол нь хэрхэн яаж бий болдог гэхээр тэр төрхөө уг шалтгаан нь ийм үр дагаврыг бий болгож байгаа учраас энэ нь уг шалтгаан юм аа гэж одоо нэрлэнэ. За үйл хийгээд үйлдэгч гэж байгаа. Үйл хийгээд үйлдэгч гэдэг нь түүнийг тухайн одоо үйлдэгч байж ш тэр нь үйл болно. Үйл одоо тэрхүү үйл байж ш үйлдэгч бий болно гэж. За ингээ эдгээр бүхд бол нэг нэгэнтэй харгалзаж нэг нэгэндээ шүтэлцэж одоо хоршиж байгаа байна. Шүтэлцэж одоо бий болж байгаа байж байгаа байна гэж. За зүгээр ингээ ердийн үед ингээд ердийн одоо оюун ухаанаар ингээ харахад бол юмс бүхэн бүгдээрээ өөрсдийнхөө одоо талаас байгаа юм шиг харагдаж байгаа. Боловч яг нарийн судлах юм бол одоо тухайн зүйлүүд бүгдээрээ нэг нэгэнтэйгээ одоо уялдаа холбоотой ингээ шүтэн барилдаж оршиж байгаа юм. За одоо жишээлбэл энэ одоо зааланд одоо энэ танхимд сугулсан зөндөө олон одоо хүмүүс байна. За ингээ харахад энэ хүмүүсийг ингээ харахад энэ маш олон хүмүүс ингээ бүгдээрээ одоо эдгээр бүгдийг ингээ наривчлан ингээ судлаад үзэх юм бол одоо би энэ хүмүүсийг харж байгаа нь бол зөвхөн одоо бие махбодыг харж байна. За ингээд бие махбод сэтгэлийг харахгүй байна. За ингээд биеийг ингээд судлаад үзэхлээр бие нь аль нь вэ гэдэг ингээд нэг бүрчлээ наривчлаа судлаад үзээд ирэхлээр эндээс энэ хүн энд байна гэд гаргаад ирэх зүйл ерөөсөй байхгүй болдгоо. За энэ одоо жишээлбэл гар гэдгийг бид нэр ингээд гар гэд ингээд нэрлэлсэн болохоос биш. Яг ингээд тус бүрчлээ ингээд салгаад ингээд судлаад үзэхлээр бол гар гэдэг ойлголт байхгүй болно. Жишээлбэл хуруу гэдэг маань бол одоо хурууны үзүр ингээд үе ингээд төгсгөл нь
ингээд энэ дэр ингээд хуруу ингээд төгсөж байгаа гэд ингээд нэг бүрчлэн ингээд задлаад үзээд ирэхлээр бол яг энэ хуруу байна гэдэг ингээд эндээс нэг тодорхойлоод гаргаад ирэх зүйл ерөөсөө байхгүй. Тэгвэл ингээд харахад одоо байж идэг. Бүр наривчлан судлаад үзэхлээр тэндээс ингээд энэ ойлголт байхгүй юм байна. Тийм учраас одоо юмс үзэгдэж байгаа шигээ бүтдэггүй юм аа, бүтээгүй байдаг юм аа гэж. Дотоод ингээд дотгошин задлаад үзхийн хэрээр тухайн одоо ойлголт нь түүнийг одоо хуруу гэдэг ойлголт одоо байхгүй болчихж байгаа учраас үзэгдэж байгаа шигээ бүтээгүй юм аа гэж. За ингээд бие махбодыг ингээд нэг бүрчлэн ингээд салгаад ингээд үзэхлээр би энэ байна гэдэг нэг зүйл гаргаад ирэх юм байхгүй. Сэтгэлийг ч гэсэндээ ингээд аваад үзэхээр наривчлан ингээд судлаад үзэх юм бол бас энэ сэтгэл байна гэдээ гаргаад ирэх зүйл байхгүй. Жишээлбэл одоо хугацаа урд өмнөх сэтгэл, одоогийн сэтгэл, ирээдүйн цагийн сэтгэл гэдэг ингээд 3 цаг хугацаанд ч гэсэн ингээд буулгаж хагаад үзэхэд бол яг одоо энэ жинхэнэ одоо сэтгэл гэж энэ байна гэж одоо гаргаж ирэх зүйл байхгүй юм. За ингээд бид нэр одоо энэ бидний одоо энэ бие хэл сэтгэл эдгээр бүгдийг бол одоо ердийн одоо үнэн төхөө төвшөнд бол байгаа юм аа. Харьцангуй үнний төвшөнд бол одоо байхгүй зүйл юм аа гэж одоо ги тайлбарладаг юм аа. Харьцангуй төвшөнд одоо байгаа юм. Үнэлэхүйн өмнөний төвшөнд бол одоо эдгээр бүгдийг одоо байхгүй гэж үзнэ гэж, хоосон чанартай гэж үзнэ гэж. Шалтгаанд харгалзсан бүхэн тэр нь бүгдээрээ өөрийн одоо чанараар хоосон юм аа гэж. За бурхан багш одоо айлдсан байдаг. Хоосон чанарыг одоо ойлголтыг шүтэн барилгын одоо онолыг ойлгож авч чадах юм бол хэн тэр шүтэн барилгын онолыг ойлгож авч чадсан тэр хүн сэрэмж төгөлдөр болно гэж одоо айлдсан байдаг юм аа. За ингээд уг шалтгаан гэдэг нэг тэнд нэг байгаа гэж бодох. Үр дагавар нь бас нэг ийм зүйл байна гэж ингэж одоо бодож байгаа нь. За ингээд энэ одоо зүйлүүдийг уг шалтгаан, үр дагавар нь бүгдээрээ одоо өөрийн талаас ингээд байна гэж бодох юм бол энэ нь одоо буруу одоо болно, бурууднаа. Харин эдгээрийг бүгд одоо нэрийтгэлийн төдөд орж байна гэж харах юм бол одоо хамгийн одоо зөв одоо үзэл болж байгаа маа гэж. 댐베니 무동거니 네베 주세 타니 찌저도 세 주세 За ингээд шүтэн барилгын одоо онлыг бол юу гэж магтдаг вэ гэхээр хоёр туун ширлэг нэгэн зэрэг одоо ницааж чаддаг ийм одоо ухаан юм а гэж одоо магтдаг. Шүтэн барилдаж одоо шүтэн барилдаж гарсан гэдэг талаас нь хараад одоо түүнийг уг шалтгаан гэдэг нь тэнд байна. Үр дагавар энд байна гэж ингэж одоо тодорхойлох юм бол энэ бол одоо яг төв ухааны төв үзлийн одоо хамгийн туйлын онол болж чадахгүй. Тийм учраас одоо сэтгэл хөдлөлтний одоо буддийн гүн ухааны сэтгэл хөдлөлтний төвшөнд бол одоо юмс үзэгдэл бүхэн бүгдээрээ одоо хоосон чанартай яагаад гэвэл одоо шүтэн барилдаж гарч ирсэн юм а гэх юм бол тэр хүмүүс юу гэж ойлгох вэ гэхээр одоо шүтэн барилдаж гарсан учраас одоо энэ нь одоо нэрийтгэлийн төдийд оршиж байгаа гэж үзнэ гэж. Харин шүтэн барилгыг одоо нэрийтгэлийн төдөд оршиж байгаа гэж үзэж байгаа одоо төв үзлийн туйлын одоо хамгийн дээд төвшний одоо онолоор бол одоо юмс үзэгдэл шүтэн барилдаж гарсан учраас энэ нь нэрийтгэлийн төдийд ч одоо байхгүй юм а. Нэрийтгэлийн төдийд ч орших боломжгүй юм а гэж үзнэ гэж.
땡중 땡에 딱와 땡에 저거 전에 정신이 동거다 자기 태바 민계신 텔레 동거 통하는 동로 차원 사다자가 동거면 양해야 동거 뒤지게 담발을 땡중 통하라고 하나 Тиймээс тул таны шашин дээр шүтэн барилгын ухаарахыг сайтар сайшаа авч тэр нь ч огт үгүй хийгээд өөрийн чанараар байгаа ч бус юунаас ч эс үсэх огторгон цэцэг мэд тиймээс тул үл шүтгч үгүй бөгөөд мөн чанараар бүтвээс түүний орших нь шалтгаан нөхцөл гаргахад харж болно. 뭐를 대로 주제 좀 돼. 디지털의 중앙에 마도 상가 예매도 신기는 동거에 마도 상가 매번. Тийм учраас шүтэн барилгаас тусгаар юмс огт үгүй бөгөөд өөрийн чанараар хоосноос ч өөр ангид юмс үгүй хэмээн номлов. За ингээд одоо үнэхээр одоо төвлийн өөрийнх нь одоо зан чанар одоо энэ хүний тухайн хүний өөрийнх нь зан чанар нь ийм юм аа гэх юм бол одоо түүнийг одоо баг за энийг одоо ингэж засах боломжгүй юм шиг хүмүүс боддог. Тэгэхээр төрөлхийн одоо нэг ийм зантай гэх юм бол одоо энийг засаж болохгүй юм шиг одоо ойлгодог. Тийм учраас энэ үнэхээр одоо өөрийн мөн чанараасаа ийм юм аа гэж хандах юм бол одоо түүнийг одоо засах боломжгүй болно. 땡 중상에 되기 시작. 땡사 거에 딱났어. 중사 거에 찼었어. За тэгээд шүтэн барилдаж гарах үе гэдэг нь бол одоо хоёр туйлшрлыг одоо арилгана гэж шүтэн барилдаж шүтэнх гэдгээрээ бол одоо хэтрүүлэхийг одоо няцааж байгаа юм. Барилдаж гарах үе гэдэг нь бол үүсхийн одоо туйлшрлыг няцааж байгаа юм аа. За хотод нагарч унаа одоо бодитглийн тайлбар номонд гардаг одоо үүнээс л гайхамшигтай юм гэж байхгүй гэж одоо бурхан багшийг хоосон чанарыг айлцсан талаас нь одоо магтсан байд. Шүтэн барилгын одоо сургаалыг айлцсан талаас нь магтсан байдаг гэж. 때는 좀 태어나네 돈이가로 매서가 늘어 보는 거잖아. 정신 매는 뛰고 라면 땡주는 좀 미니기는 정신도 전화 타고 겨우는 화장을 좀 되지. 중원도다 되게 피기지고 나서 서관기는 들어오셔. 정신 제만 뭐인 거야. 당 정신 주민 때문에 당 땡지 때봐.想了啥了吧？想了对吧？아니 교진기 죄다. 전에 땡들도 저만이 지도보는 지지가 민견도가 있어도 지시 때는 중앙 정신기는 때문에 넘어가야 되나. За 27 дугаар шүлгийг уншиж байна. 최지들도 뭐라 거와가야 저는 얼마인지 무슨 얘기는 내가 kom 어때 우마베 반단 가서다 고물루루 약세. За хотод нагарч унаа болон түүний шамнар чамнарын одоо зохиосон олон ном сургаал байгаа. 400-т Будда Балида жишээлбэл одоо хотод нагарч унаа бэлгүүний үндэс номонд тайлбарласан одоо олон ном тайлбарууд байгаа. Тэгээд одоо эдгээр номуудыг сайн үзэж судлах юм бол энэ одоо хоол шүтэн барилгын одоо онол болох тодорхой ойлгож авч чадах юм. 다음에 보통은 주제 땡중들 남들이 이게 송셔요. 참을 주고 해봐니. 전시성에 대해서 뭐 교육적으로 그거는 이것하고 도셔. 저기 때는 지적으로 유령하고 땡지 지금 나도 땡지. 에모 케빈이 제대로 콘도 주고 못해서 콘도 결례지 금융. За 32 дугаар шүлгийг уншиж дуслаа. 교수 두 번째 심 차셔야 되는 유지산이 아니고 대랑 속에 대화들 기후 도로 먹을 유령이 되는 연애셔서 먼저 시작하고 또 이제는 저를 평소에 이제 니랑 대화 상님 기 다들듯이 하죠. За ингээд өнөөдрийн номын альдурыг энэ хүрээд өндөрлөё гэж. 자잖아.
들이하는 추준 당고대 차르체. 다서니 뒤초디디 За ингээд маргааш одоо эдгээр зогссон хэсгүүдээс үргэлжлүүлээд явнаа. За нөгөөдөр маргааш үргэлжлүүлээд номын айл дээр явна. За тэгээд нөгөөдөр Жанасыг бурхны авшиг Манчир бурхны даган сойрхлыг хүртнэ. За цагаан Манчир бурхны одоо даган сойрхлыг өгнө. Тэгээ энэ цагаан Манчир бурхны онцлог нь юу юм бэ гэхээр нэгүүлсэнгүй сэтгэлийн мөн чанар болсон, их сарвал бэлэг оюуны мөн чанар болсон ийм бурхан байгаа. Тийм учраас ийм онцлогтой юмаа. Ингээд Goodbye. Good night. за ингээд өндөрлөө. Баяртай. Жабэбовэж зачем Uzun boğdayın dışında tutabileceğiz. Yavaş tutamıyorum. Çalığa tamamlayacağım. O konuda çok da olmadı. Çünkü zavallı günce samboğdayı raptım olur ki. Donan 공부전에서 세제게 자 어제 용서전 뭐가 내가 되는 뉴스 저 나도 중이 서면 소소 부르도 내가 rum이 된다 자 그다음에 뭐로 개명이 또